За сайн бацхан уу үндэд сонсогчдоо Tech Battle podcast-ийн дараачийн дугаар эхлэхэд ийхүү бэлэн боллоо. Тэгээд өнөөдрийн дугаараар магадгүй манай podcast-ийн хамгийн товчхон introduction буюу удирдахл болж магадгүй хоёр хуугаар би танилцуулъя. Минд орших. Сайн байна уу? Урилга үлээж авсан баярлалаа. Баярлалаа. Сайн байна уу? Өөр бодолт явж байгаа хараагүй. Тэгээд та хэдэн бодолттой юм ер нь? Яг юм уу? Тэ. 15-6 байх. Нэг л анги. Яга мөнгө байгаа юм. Яаныгаа орд өмсөхгүй ан сүүлийн 2-3 жил өмсөв. Аа, яганд байгаа нэг 4-5 баа. Тэгэхээр 19 авцаа. Тэгээ нэг 20 авцаа. За, хамгийн сүүлд одоо Shark Tank-аар 3-7 оны өмнө орсон. Тэгээ тэрнээс хойшо ямархуу апдейтүүд, шинжилтүүд бий болсон байна. Ирэхсээр ер нь сонин юу байна гэдгээс яриа эхлэе. За, тийм Shark Tank бол бид хэдэд бол амар том эффект болсон. Хүмүүс тийм яад чинь айгуу гоё хүлээж авсан. 700 гаруй хүн хөрөнгө оруулъя гэдэг төсөл дэлгэгээ. Тэгэл одоо тэгэл нөгөө хүний нөөц нас амарл нэг нэгээр нь яриал уцтал дасандаа мөнгө наваал явж байгаа. Бас нилээдгүй харилцагч хүмүүс таниад хой танаа бүтээгдэхүүнийг авъя гэдэг. Гэрээ маа хордлолё гэдэг юм. Айгуу сайн нөлөөлсөн. Бидэд ч нөгөө байгууллагад зориулсан бүтээгдэхүүн болохоор ер нь айхтар хүний сонирхол татдаг бас биш штэ. Гэтэ энэ удаад бол хагавсан. Хагавсан. Тэ. Иргэсийн бүтээгдэхүүн дээр шинжилтүүд байгаа юу? Аа, манай Батамар Бижэмэн ер нь өөрсдийнхөө нөгөө бүтээгдэхүүний мөн чанарыг олно гэдэг шиг бидэд бас нэг нэлээд том. Ер нь иргэс чинь open source тэ. Тэгээ одоо бол 0-ийн хэдчлээ ер нь бид нэгдүгээр version гэж авахгүй байгаа. Гэтэ он гараад ер нь бол яг нэгдүгээр version гаргана. Тэгээ тэрэндээ тохируулж бас бид хэд нэлээн архитектур, концепцэд бас ер нь нэлээн апдейт орж байгаа тийм. Аа, үзэл сонсогчдод нэмээд хэлэхэд Ericsson платформыг бол монголчууд даяараа айгүй сайн мэднэ. Тэгэхээр өнөөдрийн подкастер бол яг энэ яг юу вэ, яадаг вэ гэдгийг бол ярилцгаа. За, давтан хэлэхэд бол бас минд орших гэдэг хүний урд нь ярьсан яриануудаас бас аль болох яриагүй зүйлсүүдийг хайдан сай сарны нөгөө тал гэдэг тэр зүйлсүүдийг бол бид хоёр ухаж ярилцсан хичээнэ гэж одоо ярьсан байгаа. Тиймээс бас нэлээдтэй ярилцсаж болно тийм ээ. Болно аа л тийм. Окей. За яг 2010 оноос хойш New Media Group гэдэг тийм IT-ийн одоо шийдэл рүү одоо орж ирсэн гэж одоо би уншсан. Тэгэхээр ер нь яг хизээнээс эхлээд IT бол хөгжлийн гарц юм байна гэдгийг ойлгож ирсэн тэр моментиг хизээ байсан юм бэ? Яг ингэсэн яг 7 онд би чинь байжгаад 7 онд юу Америк яваад тэгээд 2010 оны ихэн хавьд бол ер нь яг одоо нөгөө Daniel Pink-ийн Drive гэлтэй тэгээд нөгөө Jason Fried-ийн rework лөө тэрний өмнөх version ч үлээ. Тэгээд яг тийм ер нь илүү бизнес сэтгэгч нарын номнууд байсан л та. Guy Kawasaki-ийн зөндөө номнууд тэгээд Malcolm-ийн одоо What the Dog Saw а тэр чи зүйлийнхаа link ч үлөө tipping point энэ төргээд ер нь нэлээ яг тэр үед айгүйх ингээд ном руу ер нь бол орсон. За яг тэр номноос ер нь ойлгосон зүйл нь юу вэ гэхээр ер нь бол цаг үе ингээд өөрчлөгдөж чинь тий. Италид нэг одоо хутга хийдэг шефийн өнөөдөр хутгыг хүн ингээд эмхтэй хүн чинь эрэхтэй хүн чинь онлайнаар ороо захиад мөнгөө төлцөн мөртлөө 6 сар хүлээж delivery авдаг тийм их захиалгатай байдаг ч гэдэм үү тийм. Клиан зэнзэн кейсүүд ойлгосон буюу ер нь бол энэ интернет өөрөө алж ийн гэдэг концепт тоггүй. Хоёрт яг 2019 ша 2009 шүү sorry борооч та. 2009 2008 2010 он гэдэг чи өөрөө яг энэ social media marketing гэдэг одоо бүүм үе гэх юм да. Юу нэг амар одоо эхэлчихсэн гэх юм. Хүмүүс Facebook хэрэгж эхэлчихсэн үе гэсэн үг. Тийм, Монголд бол нэгч page байгаагүй компани тий. Аа, Twitter дээр цөөхөн хүнтэй, Facebook дээр ч гэсэн даашаа ер нь бол цөөхөн л байсан л да. Юу ч ер нь харсан бай гэхээр за ер нь social media бол Монгол одоо жижиг том бизнест боломж олох юм байна. Тий, өнөөдөр гоё байна уу, гоёо байна уу ер нь бол энэ Facebook-ээр одоо social media-гаар дамжаад одоо олон улсад гарах боломж байна гэдэг. Ер нь энэ бол яг анхны ер нь харсан анхны одоо New Media Group-ийн үндсэн суурь гэсэн үг. Аа. Тэгэл ер нь яг уу одоо social media marketing гэдэг чинь тэгэл ялцчгүй тухайн үед байсан, тухайн цаг үед байсан IT-ийн янз янзын шийдлүүдийг хараад
хийж үзэл фэйлдэл. Тэгэл ер нь за IT бол. Тэгэл IT рүү нийлээ орсон. Маш их юм исэн тий ер нь. Тий ер нь яг л зөвхөн сервис талаас нь илүү харсан гэж хэлж болно. Тий IT-г шууд нөгөө бүтээгдэхүүн хийгээд олон уст гарна гэж бол анханасаа бол харж чадаагүй. Аа илүүтэйгээр одоо би ч өөрөө яг маркетингийн хүн байсан болохоор бизнес талын хүн байсан болохоор ер нь бол яг юм зөв одоо концепт бодлого нь байж чадах юм бол энэ ингээд сугуудыг ашиглаад амжилттай экспорт доллар бол орж ирж болох нэ гэдэг л байсан. Аа тийм ер нь асар их бүтээгдэхүүн хийсэн. Фейлдсэн, асар их фейлдсэн. Юу л байна? Фейлэрс гэдэг шиг тийм. 2014 оны одоо яриан дээрээс за ямар бүтээгдэхүүн байна гэсэн чинь гэрэг ирэхэд хишиг гоохи мазаалаа дотог ханилэг тим он гэдэг гэж яваад байгаа хгүй. Танаа Монгол нэрнүүд байгаа тэгээд ирэхс бас тийм. За хоёр асуулт байгаа нь ягаад Монгол нэр одоо өгдөг байсан бэ? Тэгээд ирэхс гэж бас ягаад нэрний түүхээс тийм яг уу Монгол нэр өгдөг дээр бол ер нь яг уу тэр бас нэг том фейлер байсан л да. Ер нь бол би бол өөрөө яг уу ер нь ямар ч нэрийг тодорхой хэмжээнд бүтээгдэхүүн нь сайн байв л те гаргаж ирдэм аа. Гараад ирнэ гэдэг чинь энэ одоо те мазала гэж юу юм? Оо за инженер ингээд асар их мазала шиг ховортцсан байна гэдэг ч юм уу те. А дотог гэхээр илүү одоо за энэ бол Монгол гэрийн өвчлөгүүд талхчлөө тий. Ер нь нэг тийм гэдэг ч юм уу. Тэгэл хишиг бууха гэл бас янз янзын яг хөө жоохон ингээд утгатай нь холбоол гэжсэн дээр яг бүтээгдэхүүн нь өөрөө сайн байгаад тхим бол нэр бол өнөдр юу ч хэлсэн ална харагдаж болом танигдна гэдэг утгаараа. Хоёрт бол мэдээж тийм уламжлал гоё лого яг одоо Монгол бид нар ч бас нэг нэлээн артистик тухайн үед бас логонуудаа бүгдийг ямар ч бүтээгдэхүүн байхгүй мөртлөө ийм бүтээгдэхүүн хийн гэж баг 10-20 бүтээгдэхүүнийхээ лого юм хийгээл бодоол мөрөөдөл тэ тэгжсэн. За X-ийн хувьд болохоор бид нар яг 2016 онд чинь тэрний яг өмнөхөн бас 15 онд нэлээд хэдэн төсөл төр Meteor гэд JavaScript framework гэдэг шүү дээ. Одоо ч чинь юм явж байгаа тий. Одоо энэ Apollo-гийн co-founder-уудын хийсэн framework гэдэг. Тэрийг ер нь их хайтайхан юм уу гэж ер нь хараад тэгээ яг Монгол version нь ад ирхсэн юм байна. Access гэд тий энэ framework дээр нэлээд толгуурлаад тэгээ ад ирхс гэдгийн ирхс гэдэгтэй X-ийн арай загварлаг хийгээд тэгээ ер нь бол яг Access гэдэг нэшлүү тийм Meteor дээр анхны version гарц. Тэгээ бид нар чинь хэдэн хичээлээд 10 20 нөө 20 авцаа stack-ийн солиод React graphic бол нөөчс болгоод салгаж тийм билээ те. Энэ олон одоо бүтээгдэхүүнүүдийг явж ирсэн. Одоо яг Shark Tank дээр Anar Shark гэж ирсэн. New Media Group бол ашигтай ажилтдаг байсан компани. Тэгээд All In Bots одоо бэд тавьж ирсэн гэсэн үг те. Бүгднийг хийж ирнэ гээд. Тэрийг бол одоо нөө Cell Cannibalization гэж одоо яриад байгаа. Netflix-ийн жишээн дээр дандаа нөгөө physical store-ууд байсан. Кино төрөстэй. Тэнгүүтээ ашигтай ажилтдаг байсан юм нэ бүгднийг нурангуудаа онлайн руу шилжсэн гэдэг ч байгаа байхгүй. Тэнгүүт яг тухайн үед явж исэн бүтээгдэхүүнүүд одоо маш олон бүтээгдэхүүнүүд бүгднийг нураагаад зөвхөн X-ийг авч явах ёстой юм байна гэдэг тэр моментийг хизээ мэдсэн бай. Оо тэр чинь бас яг ер нь бол нөгөө фейлдэл нурааж байгаа л да тий. Маш энгийн шалтгаан нь бол ер нь л фейлдсэн гэсэн үг хэвгүй. Тэрэнд гоё тайлбар бол байхгүй. Би л буруу цаг үедээ буруу бүтээгдэхүүн ч юм уу юм аалгаагүй л гэсэн ялгарлаа гаргаагүй ч тийм үү. Тийм, ер нь бол товчондоо фейлдсэн л гэсэн. Аха. Яг одоо бол тийм эргэт маань бол яг энэ олон дундаас бол үлдсэн үндсэндээ яг бүтээгдэхүүнээр тийм санхүүгийн програма одоо бол дотоодын бас нэлээд олон харилцагч ашигладаг бүтээгдэхүүн байгаа. За гэргээ эйдженсигээд яг бид үт чинь нөгөө анх CMS гэргээгээд нэрлэлсэн байсан. Одоо бол бидэд яг хөө гэргээгийнхаа хөгжлийг жоохон орхиод илүү одоо бас технологийн шинэ стакууд дээр Next.js, WordPress тэгээд team ослоор ер нь бол веб бүтээгээд явж байгаа тийм. Аха. Гэхдээ яг одоо гэргээ дээр хийгдсэн веб бол бага бага. Ер нь нэлээд үгүй бага. 100-100 ч байна баг. Аха. А бусад дээр нь одоо Boha гэдэг хэд жишээлбэл email marketing-ийн software өссөн. За тэрийг гэсэн
Мазала бол тийм илүү одоо бизнес нетворктэй өрсөлдөх. Ер нь яг концепцэн шал өөр л дөө. Байгууллагыг өдрийн нийт юм болов гэж ойлгосон шүү дээ. Muse гэдэг ап байсан. Одоо ч ер нь байгаа. Тэд нар YC-гэр бас явсан. Ер нь нөгөө байгууллагыг илүү соёлоор нь танилцуулах зорилготой. Яг бас нийт таа бол биш ээ. Тэр чин яадаг гэсэн гэхээр байгууллага дээр нь гурван хүнийх нь ярилцлагаар бол тэгэл бүгэнгээ соёл моёл байгууллагын нь одоо талаарх дэлгэрэнгүй мэдээлэл нь оролтой. Яг жинхэнэ тухайн байгууллагыг ойлгын мэдээ гэж байгаа соёлоороо хүний тата инженерүүд одоо мазал шиг хоортцсон байна гэдэг. Тийм ер нь яг хо концепт байсан тийм. Аа тэгэл хишиг нь ч юу байлаа соён гэж чи сайн хэлсэнгүү. Шөө тийм тийм янз янзын юмнууд байсан тийм. Тэрөө нөгөө соёл гэж хишиг чинь жишээлбэл HR-ийн софтвер байсан. HR-ийн софтвер. Тэрүүн соёл гэдэг нь яас ер нь хэрэгсийн соёл гэдэг чи одоо нийгмийн соёл гэж хэлдэг явж байгаа юм гэдэг. Тийм явж байгаа гэж байна. Ер нь тийм 2010 онд л доо 10 онд л бидэд ер нь result only work environment гэдэг. Тэгэл бүх инженертэй ер нь бол ноутбук өгөөл ажлын цаг багахгүй гэрээсээ ажиллаж болно. Ажлын үр дүнд л суурилна гэдэг ч юм уу тий. Тэгэл явж исэн. Тийм яг уу тэр бол яг цэвэр нөгөө маркет байх хугацаанда яг одоо тийм ер нь юу би гай биш хин set code-ны номнууд бас нэлээд ардсан яг уу эдгээр бол дандаа миний ярьж байгаанууд нь бол маркетинг бизнес талын нөхдөлтэй. Гэхдээ яг тэр Daniel Pink-ийн Drive гэдэг ном дээр болохоор яг ер нь яг энэ одоо яг үгсгийг мартчих. Гэхдээ ер нь хүмүүс нөгөө эрх чөлөөгийн нөхөстэй хүмүүс одоо юу гэдэг нь тэр салбартаа хамгийн мундаг нь байхаар амбицлуулах хэрэгтэй. Амбиц тим амбицтай хүн байх хэрэгтэй тий. Тэгээ гуравт нь юу вэ? Autonomy, mastery, purpose гэдэг нь purpose гэд яг нөгөө зорилго нэгтэй нэг зүйлийн төлөө хамт явах тий. Одоо юу гэдэг чиний зорилго, миний зорилго тодорхой хэмжээнд огтлцоод одоо илүү тийм захуурын үндэ гэдэг ч юм уу тий. Тэр тал руу байх энэ төр гэдэг тийм юу анханасаа тэр нөгөө менталити бол байсан. Тэгээд дунд нь бол бидэд чинь соёлоо сайн усалж чадаагүй ч юм уу. Тийм юмнууд зөндөө бас тодорхой хэмжээнд сайжруулад явсан юмнууд ч гэсэн бас гайгүй. Ер нь тийм. Тэгэхээр ер нь бол чинь нөгөө соёл гэдэг чинь өөрөө компани фаундер, тий ко-фаундеруудыг ялтчгүй дагаж ирдэг. Энэ хүмүүсийн нэг талаараа ер нь бол нөгөө амар олон талаа компанийх нь өөрийнх нь ингээл колчер болчдаг. Тухайн хүнийх нь колчер ял брендинг гэж болчдаг тий амар тийм юу та. Тэгэхээр ер нь уусаа л тэгээ бас ер нь одоо ингээл гадны Airbnb ч байна уу, юу ч байна уу тий тухайд одоо Airbnb-ийн Brian тэгэл YC-ийн одоо Paul хоёрын ингээл ярьж ирсэн. Яарээ нэг зөвлөгөө авсан. Don't fuck up with your culture ч гэлөө нэг тийм их бас байдаг хөх. Тэгэл тухайд энэ одоо юу юм болоо гэж айгуу судлалт хийлээ. Бас яг худалч хүнд одоо л энэ чинь ингээд бид нар өөрсдөө ч ингээд амар юу гэдэг нь цусандаа ойлгоол явж байгаа хөх. Тэгэхээр бас анхнаасаа амар ойлгоцсон амар энэ манаа бас супер чухал юм гээд яг мэдээж тийм менталити байгаад тэр одоо 11 жилийн өмнө ингээд хүний хуруу уншихгүй цагаар ажиллахгүй гэхэд ойр орчны хүмүүс маань ч гэсэн ой ача арай л бохгүй байна. Монгол хүн ч арай ондоо штэ ч гэдэм үү. Ингээл нэг тийгдэг штэ тэ. Тим юм бол зөндөл хэлжсэн л та. Тий одоо бол угаасаа байгууллаа соёлоор л өрсөлдөх штэ. Соёл гэдэг зүйл өөрөө хамгийн чухал юм. Цаг нэрчээд энэ одоо бол одоо бол оройтцсан тий. Удаашаа тий. Ер нь бол тий. Гэхдээ ер нь тий дараа дараагийн компаниуд маань ч гэсэн ер нь байгуулгын соёл дотоод төр уур амьсгалыг яаж байлгах юм. А бичигтэйгүү дөрөн журам концепт юмнууд гэл бас ритуал гэл шашин гэл тэ зөндөл юм байна л да. За энэ талаар үргэлжлүүлж ярина. Ер нь бол яг мэдчихэж байгаа бүр хамт ингээд ажиллахад хүртэл бүр арай өөр байдаг. Яг new media group яг тэр зэргээр явсан хүмүүс бол за одоо бол open source одоо нэлттэй их юм платформ програм гэж open source гэдэг яг энэний давуу тал нь ашиглаад яг энэ маркетинг дээр гарч ирд юм уу эсвэл технологи хөгжүүлэлт дээр гарч ирд юм уу? Ер нь яг яаж давуу тал бий болдгоо IT-ийн хүмүүст зориулж хэлэхэд. За бидэд чинь тийм
чи түрүүнийг Team On гэдээ хэлсэн шүү дээ. Team On бол яг бид нар 2015 онд ер нь багаараа сүмөрөө open source яа гэдээ тэр үед тэгтээ гаргасан санаа нь ямар санаа байсан гэхээр одоо төлбөр тооцооны бид хэд ч нэг аявих web map хийдэг. Банкны төлбөр тооцоотой хэсэг юмыг ер нь энийг open source болгох чи яа гэхгүй бол бид хэд ч хийхин өөр хүн тэнд шал дэмий цаг үрэл байгуулах тийм дээ. Тэгэхээр ингээд энэ одоо payment-ийг ер нь Монголда ингээд open source болгох чи гэл. Тэнгүүт чинь би чинь тэр үеэс л баг хотлч хүнд яхав мэднэ л дээ. Тэгэл яхав WordPress энэ гэл одоо юу гэж чинь. А тэгтээ ер нь бол тэр үеэс нэрээ яагаад бид хэд өөрсдөө open source бүтээж болохгүй гэж идэг ойлголт орсон. Тэгээд тэрний дараа бид хэд чинь стартап weekend-д орсон юм а. Яг Team On гэдэг бүтээл нь тэр нь болохоор одоо бол бас тийм ихстэйг ингээл тодорхой хэмжээнд толбогдсон. Гэхдээ ер нь товчхондоо бол одоо компани шинэ хүнийг ороод гэдэг юм уу нэг жижиг нэг интранет гэдээ ойлгоцоход болохоор open source интранет маяг юм байсан байхгүй. Тэгээ mobile first open source team одоо хүнийг гой onboard хийдэг л софтвер гэсэн. Ер нь бол тэгээд тэрийг хийгээд тэгээ бид нар яг санаа юм нь бол жоон тэгэл фейлсэн л дээ нэг яваагүй хайцсан. Тэгчээд ер нь бол яг за бид хэд чинь яг тэгэл яг тэндээс ер нь өөрсдийнхөө ингээд ер нь хинбэ гэдгийг мэдсэн байхгүй. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр гадаад зах зээл дээр ер нь Монгол гэдэг identity ер нь айоо хэцүү штэ. Бид шиг ингээд гаднаас хараа харах юм бол амар жижиг юм байхгүй. Яг бид хэд ингээд нөгөө яг ингээд хэлэхэлээ нөгөө одоо чи жишээлбэл Европ яваагүй ч юм уу интернет очоогүй ч юм уу Сингап очоогүй Америк очоогүй ингээд жоо харахаар жоо хэцүү what the fuck юу бид нэ яаж жижиг юм гэж хэлдэг. Гэтэл нөгөө яг цэвэр тоон утгаараа бид нар чинь эдийн засгийнхаа хувьдч тэр хүн амынхаа хувьдч тэр одоо төлөв амжилттай яваа компани тоогоор ч гэдэг юм уу те ер нь 0 ихгүй амар баг ихгүй ер нь тэгээд бид хэд 10 оноос 15 16 он хүртэл гадаа зах зээл рүү ингээл зориол те би чин дунд нь хэд ч Америк явла бас хурал цуглаанд оролцоод ихтэй нөгөө санаагаа пич хийгээл хөрөнгө оруулалт татах гал ингээл явж байгаа шүү дээ тэнгүүт зин дүндээ ингээд одоо ABC гэж бодож байгаа байхгүй American born Chinese ч юм уу те ABK ч юм уу одоо American born Korean ч гэдэг юм уу гэж бодоод юм ярьж байгаа те тэгээ IT-г авалгачих чинь тэг ингээ хүн чинь юм ярина штэ. Тэгэхээр чи мэдээж хүн чи одоо би хотлоо хатад гэх юм уу, солонгос гэх юм уу чи хүн хэлнэ штэ ер нь Монгол. Тэгэхээр чи ингээд окей кул гэл тэгэл ер нь бол одоо нөгөө яриа ингээд shareway болж байгаа хгүй те. Баггүйж. Тэгэл яг уу одоо Монгол компани өөрөө гадаад ингээд амжилт гаргаагүй болохоор айгүй одоо хүнд ч гэсэн хэцүү л дээ. Одоо нэг яг ингээ хөрөнгө оруулагчийн нүдээр ингээ хараад бодоод ингээ үзэнгүүт яг ингээ олон инженерүүд нь сайн юм байна. Гэхдээ бид нарт ямар ч тийм одоо нэгдэж бүтээсэн үнц юм одоо юу гэдэм тийм нэг тийм итгэж үнэмшиж энэ тийм тийм одоо юу гэдэг чинь одоо энэ интерком ч гэдэг юм уу те одоо айршуд чинь жишээлбэл амарх байхгүй одоо тийм одоо эсвэл одоо IT-гаар амарч гэдэг юм уу тийм ингээл эднэр чинь бол ингээд за энэ тийм мэдээд одоо юу ярих вэ те эсвэл биднэрт чинь ингээд өөрсдийнх нь community байгаад тэр community гараа дамжиж байгаа дараа дараагийн ингээд хөрөнгө оруулагч ангид си фондуудтай харьцалч гэдэг юм явцдаг. Манд бол ер нь нэг тийм байхгүй. Тэгээд яг ойлгосон юм нь ерөөсөл товчхондоо эхлээ ер нь хүнд хэрэгтэй юм хийх юм байна. Ерөөсөө хүнд хэрэгтэй юм хийгээд одоо тэр бүтээл нь viral болоод олон хүн ашиглаад те тэгээд open source-оор ер нь бол ингээд энэ чинь actually ингээд real business model болж ийн гэдгийг ер нь бол ойлгосон. Тэр үед тэгтээ би бас яг яхуу санаж л байна. Яхуу Meteor өөрөө бас айгүй тийм cool community байсан ер нь. Одоо энэ Slack-ийн open source хөтөлбөр Rock Chat гэдэг үү гэдэг. Тэр чинь бол баг одооч Meteor-оор байд юм шиг байлаа. Monor гэдэг. Одоо тэгэл бид хэд чинь болохоор тэднийг хараад тэгэл тэднэр мөнгө осгоол тэгээд өөр чин Prisma гэдэг бас нэг backend as a service чөлөө backend as a database чөлөө нэг something team Prisma бас нэг өөрөстэй open source юм байж аад тэгээд бас мөнгө осгоод ер нь ч одоо 15 option арай
арай холчиж тэд нар чинь 18 19 онд мөнгө өсгсөн байна. Тэгэхдээ л ер нь ямар ч гэсэн open source өөрөө legit ингээд гоё юм хийж чадах юм бол мөнгө осч болох юм байна гэдэг ойлголт ер нь бол авсан байхгүй. Ер нь star нэгэд ингээд үнэхээр contribution сайн байж чадах юм бол core баг маань баг ч гэсэн бид нар contribution авч болох юм байна. Хүнд хэрэгтэй юм хийж болох юм байна. Монгол инженер юм чаддаг гэдгийг харуулж чадах юм байна. Ингээд чадаад бид нар as a company те нэг байгуулгаар ингээд мөнгө авах юм бол ер нь бол энэ чинь ингээд цахиур хөндөд үнэлэгдэх юм байна гэдэг энэ томьёолол гараад тэгэл ер нь 16 оноос хойш ер нь одоо үндсэн core багийн маань 4 5 инженерүүд ороод тэгэл дундуур нь бас тэгтээ яг нөгөө ханканоода хийгээл эргэж уцаал эргэж уцаал ингэж яваа. Тэгэл ер нь яг 10 цундаа бол 18 оны эсвэл 19 оноос л ер нь арай яг dedicated 2 3 хүмүүс маань орж эхлээл ер нь боломж байна гэдэг юм тэндээсээ л яасан л та. Тэгэхээр open source нь бол ерхсийн өмнө одоо олсон байсан concept гэсэн үг. Зөв open source хийхтэй харин юу хийх вэ? Яг зөв тийм. Аа юу хийх вэ гэдэг дээр айгүй надцсан айгүй гой холбогдлоо тийм. Бидэд ер нь тухайн үед яг intercom дээр одоо мөн ганц сайн байсан ихт маань $700-$800 төлөөдсөн байхгүй. Аа. Чи ч одоо нөгөө active user-ээр хэрэглэгчийн тоон нэмэгддэг. Аа. Анх бол бид нар чинь ингээд чинь бас pricing нь өөрчлөгдсөн юм. Анх нэг $150 fucking ганц чат шүү дээ. Аа. Тэгтээ яг ингээд гоё smooth юм байна, cool юм байна. Тэгээд чатлаад хэрэглэгч яагаад таргетлаад маркетинг явуулж болж байна. $150 за яах вэ? Одоо ихт манд гайгүй юм чи. Тэгээд үйдс нэг өдөр 700-800 бат чартлчихсан. Яасан бэ? Fuck яасан чи? Тийм дэлдүүлчихсэн. Monthly active user чинь нэмэгдсэн. Oh shit. Тэгээд зү үүрсэн. Тэгээд бид нар чинь яах вэ? Бас л нөгөө талтай ханка хийн, Pipedrive уу, HubSpot уу, Intercom уу те ингээл бас нэг CRM байх хэвээр бид нар чинь эйдженси гэдэг утгаар B2B сэлсүүд ингээл трак хийгээл бас араас нь ингэдэг. Intercom бол тийм функц одоо ч байхгүй байна. Аа. Яг CRM төлөө бас юм хэрэг болоод идэг. Тэгээ ингээд тэгээд одоо бидэд чинь яг 16 онд ер нь бол бас нэг халуухан л уулзалт болж исэн л да. Яг стартап викенд дээр фейлдэд тэгээ ер нь тийм оноо орхи. За одоо open source бай. Тэгтээ юу хийх үү гэдэг дээр за ерэн цөмөрөө ингээд тэ HubSpot-ч тэр Intercom-ч тэр яг энэ бизнес талын ингээд open source өнөөдөр байхгүй байна. Энэ бол орон зай. Одоо ихэнх open source-уд бүгд developer tool байгаад байна. Ер нь одоо ч гэсэн ер нь бол тийм. Гэхдээ одоо бол амар хатсангу ер нь бол бизнес tool-уд open source-оор тэгсэн мөртлөө мөнгө өсгөж байгаа кейс үзэндөө байгаа ер нь тийм. Тэгээ бид хэд яг за тийгээд я өөрсд одоо ер нь анх бол яг цэвэр интеркомыг чи ер нь мэдхүү. Нэгсэн мэдхүү тий. Аа интерком ер нь инженеэр бол зүгээр чатахгүй. Тэгтээ вебийн гадна байхаараа чат болоод вебийн дотор болохоор нэг инап мессежинг буюу чи нэвтэр дорцсон болохоор чиний ID-гаар таньчдаг. Тийм түүх юм. Install SDK тий. Мобайл дээр тий SDK тий. Веб дээрээ бол тий зүгээр нэг одоо track data матаа гэж базасан датаг авч тийм. Тэгээд трийг бид хэд ер нь бол open source of intercom гэж анх ер нь хэлсэн. Аха. Тэгж яагаад амбицлаад HubSpot болоод тэгж яагаад амбицлаад одоо бол бид хэд жоохон experience open source хиймэдэд XSS experience гэдэг нь яг тэр ингээд яхаа. Experience гэхээр одоо хүмүүсийн яг хэрэгцээ шаардлага юу өсч юм гэдгийг сонсоод тэндэр тодорч хөгжиж юмсан. Тийм. Ер нь яг маркетинг технологи өөрөө өнөөдөр нэг жоохон үний нөөцч байна уу? Ер нь одоо юу гэдэг энэ B2B салбарын хөгжлийн өөрөө нэг юм experience management XM гэдэг юм руу ер нь яваад байгаа. Аха. Одоо жишээлбэл CRM гэдэг юм уу, ERP гэдэг хэлэх одоо нэг өмнө ярьдаг байлаа шүү дээ. Одоо бол experience management гэдэг юм болчиход байгаа хгүй. Тэгээ бид хэд илүү жоохон төрлөөгөө явсан open source ер нь болж байгаа. Аха. Товчхан тайлбар бол experience management XM. Аа. XOS гэж бид нар ер нь концепц руу зорж байгаа. Энэ бол яг манай BJ-ийн Батамрын бодсон концепц. Аха. Аа,
яг хо experience гэдэг хэсгийг нь бол яг хо би ингээд тайлбарлаж чадна. Гэтэл яг тэр OS байх хэвээр байна гэдэг нь бол батамар маань гаргаж ирсэн. Тэгээ би энд бол амар happy байна. Энд ч одоо нэг хоёр сарын өмнөх л ер нь юм шүү зэ. Одоо бид нар яг энгээр л launch хийх гэж байгаа гэсэн. Тэгэхээр ер нь бол sneak одоо трейлерын цацагдчихж байна. Тэр яг хо ихсийг бид нар ингэсэн аахгүй. Одоо би нэг жижигхэн ер нь за шууд л санаа инэлж. Ерөн санаа нь яг хуу iOS Android гэдэг шиг experience OS болж байгаа хгүй. Санаа нь ихсэн байна. Тэгэхээр одоо инженеэр одоо за Монголд байгаа апп маань бол жишээлбэл одоо яг WordPress-ээр чи бодох юм бол тий 45 плагинтай ингээ аппгийн хэрэг зангагдчихж байгаа хгүй. А энд customer experience, product experience, магадгүй event experience, эсвэл одоо employee experience гэдэг юм те ийм юмнууд багтцаа гэж байна. За магадгүй Бразилд те Adidas-ийн нэг CMO окей манайх 155 плагин нийлүүлээд бид нар өөрсдийнхөө customer experience-ийг хийж болон ч гэдэг юм те. Тэгэхээр бидэд ер нь бол товчгондоо ийм плагин хөөдөг компани байгаад байна гэхгүй. Манай одоо senior engineer-ууд ингээл оо ингээд апугийн маань захиалга ороод ирлээ, жүрүүр их ороод ирлээ, энийх ороод ирлээ, энийх ороод ирлээ. Нөгөө бас нэг чинь мөнгө олох хэрэгтэй шүү дээ. Тэгэнгүүт бид нар чинь ингээд нэг enterprise-ийн ингээд нэг модул дээр senior engineer-ууд маань ороод ингээл юм хийгээл баг. Тэгээд би яг энийг бол батамар олохоос нөгөө чи ингээд асар болон харилцагчийн олон плагин хийгээд байх хэрэг сүулдэ ингээд энэ чинь ингээм баг нөгөө веб копи паст хийдэгтэй баг адилхан ингээл ер нь плагин үйлдвэрлэл тэгчээд мань нөхөр ингээд ботсон. За ер нь ингэж явах юм бол бид нар насаа бараа дуусах юм байна. Тэгэхээр бидний фокус энэ экосистем, энэ үйлдвэрлэлийн систем ээ одоо тий одоо experience OS-ийг энэ дээр л фокусл. Одоо WordPress бол WordPress дээр фокуслаад плагин одоо плагиныг бол дурын плагинаа хөгжүүлэл дуртаймаа бийлд хийж байгаа шүү дээ. Ер нь энэ рүүгээ явъя гэхдээ тэгэхээр одоо соёл үсэх гэдэг хүмүүс оруулах гэдэг юм гэсэн үг. Тийм тийм яг бид хэд ч юм бол өмнө нь ингээд плагинтай юутай итэгээр нь бүгднгийн open source байлгаад хийсэн бүх юмаа open болгоод ер нь за ингээд томоор нь ашигла гэхээр одоо хараг худалч хүн ихсэж ингээд бараг мангас болцсон те 60 70 долларын сервер дээр суухгүй бол хүн өнөөдөр нэг 5 долларын сервер дээр суулгаад тестлээд юу юм гэдгийг ойлгоод тэгээд production руу оруулах нэг зэрэг 30 40 долларын сервер дээр тавиа гэж бодход одоо ч жишээлбэл ихсэж ингээд дор ажил бараг 60 80 долларын сервер дээр татгийн мангас болчиход байгаа. Тэгэхээр ихэр буруу юм байна. Яг core руугаа юуг оруулах юм? Core-осоо юуг тусдаа plugin болгоод энийг хүн ингээд зардаг ч юм уу одоо яадаг ч юм тий. Тэр ecosystem рүүгээ л бид нар анхаарах юм. Хороолын ингээд юу гэдэг нэг дэлгүүр нээсэн тэр дэлгүүрийнхаа өөрсдөө бид нар худалдагч нэг байдаг байхгүй. Тэгэхгүйгээр наран туулаа бариад тэгээ сайхан самбуу болоё гэдэг л самбууга төрөөслээд гэсэн. Тийм лангууга төрөөслээ тэр дотор нь ингээд төрөг төрдөг хүн байдаг. Халуун цай хийдэг хүн байдаг те. Яг ингээд юмаа завсдаг хүн байдаг те. Өчөөд нь шүү дээ те. Экосистем дээр. Зас ер нь бол айллаа. AWS-ийн жишээн дээр яг энэ failure story хүн болгонд таарсан тэр онлайн дэлгүүрийг үүсгэж өгөх гээд үзээдсэн. Тэгээ хүн болгоны хэрэгцээ өөр электрон баан өөр хөтлөлийн дэлгүүрөөр тэр болгон дээр ингээд бүгднийг нэгэд өвөл одоо батамрын хэлдгээр насаа одоо тэгмүүд бид нар зүгээр байшин барих тоосгоо нэгэд өгч хүмүүс өөрсдөө тэрийг хийх гэх зүг зөв яг зөв гэсэн. Тэгэхээр тийм инженеэр бол тэгсэн л санаа. За тэгвэл яг энэ дээр нэг хүмүүс одоо сонирхож асууж магадгүй одоо сонирхож open source тий одоо үнгүй юм гэсэн үг шүү дээ. Монголчуудын зүгээр шууд утгаараа тий бид нар үнгүй юм гэж ойлгодог. За Ubuntu бид нар бас нэг тийм Linux-ийн үйлчилгээний систем тий. Гэхдээ цаана Canonical гэж компани байдаг. Айгүй их мөнгөтэй шүү дээ ер нь л тий. Ян зүрийн одоо том ивентүүдийн ивент итгэл гэж open source яаж мөнгө болтыг. Яг зөв. Яг уу одооны нөхцөлд бол ер нь яг уу илүү open source байжгаад багаар closed болох тий. Ер нь ингээл анх бол 100% open source байжгаал 90% open source болол 10% нь open core болол тэ. Одоо GitLab энэ жишээ байна л да тэ. Тэд нар ч бол тийм. Core нь бол ингээл open ашиглах. Одоо тэгтээ бас тэдний лицензүүд ч гэсэн ингээл бүр smart болол байл. Community edition гэсэн enterprise edition гэдэг юм. Яг товчхондоо бол
open source өөрөө үндсэн ингээд бүтээгдэхүүн нь үнгүй хин ч ингээд яаж болно. Тэнгүүт бид нараас сервис авч болж байгаа тий. Оо ойлгочлаа. Та нар бид нарыг ингээд лицензээр болцохгүй юм байна. Бид нар өөрсдийнхөө датаг өөрсдийнхөө сервер дээр тавих юм байна. За гэхдээ бид нарын танаа токийг уншаад өөрсдөө тестлэх түүхтэй байна. Ойлгохгүй байна. Залахгүй байна. Энийг хурдан инсталл хийгээд хурдан тохируулдаг мөнгө өгье. Жишээлбэл одоо Mobicom ч юм уу, Голомт ч юм уу, Captron ч юм уу, арай томоохон хэрэглэгчийн дата баазтай компаниуд бол ингээд сервис фид төлөё гэж явуулж байгаа. За хоёрт бол яг уу илүү ингээд классик утга нь бол ер нь open source дээр төвлөрч яваад энэ нь яваад байвал энийхээ cloud хөлбөрийн гарахгүй. SaaS хөлбөр гэсэн үг тийм. Бидэд бол яг уу илүү нөгөө developer tool биш болохоор бид нар чинь илүү төрүүлж өөрсдөө SaaS хөлбөр лөө хүрсэн. Чи одоо 19 байна уу? 19 онд бид нар чинь бас open source ч үүдэг SaaS ч үүдэг ийм баггүй. Тэгэхээр эн чинь ингээ бас айгүй төвхтэй архитектур баггүй. Энэ ингээд нэг open source код хийгээд идэг. Тэгснэ энийг яаж баг кодын конфликттэй SaaS руугаа оруулдаг байх уу гэдэг чинь айгүй төвхтэй баггүй. Аха. Тэ? Эн чинь ингээд бас шууд cloud compatible болох чиг ихээр хэцүү баггүй. Жишээлбэл одоо юу гэдэг чинь бид нар Chicago-да AWS дээр stack-а тавьж чадахгүй байсан биш баггүй. Бас нөгөө ингээл юу гэдэг чинь зүгээр л EC2 дээр бас ингээд тавиад хард чинь бас cost юм уу лээ тийм. Тэгээ ингээд cloud compatible болгоод яг AWS-ийн одоо гой гой сервисүүдийг ашиглачиг ингүүт тэгвэл open source-ийн хүмүүс байх шаардлагагүй. Тийм, тэд нар чинь ингээд зүгээр Docker-оор эсвэл Docker-оорч биш. Заримдаа бол бүр ингээд зарим бас community дээр яадаг хүмүүс Docker-ийг чинь ч мэдэхгүй хэвсэн хүмүүс байх. Тэгээ бидэд чинь бүр зүгээр гайхаадгүй ч гэдэг яах вэ? Зүгээр цаа одоо тэгвэл яа боли энийг ингээд Docker дээрч боломжтой болгоод зүгээр одоо Ubuntu дээрч боломжтой болгоод өшөө одоо ингээл бид нар чинь CentOS юу ч үлээ бас нилээ ингээл одоо one click хэрэггүй гэдэг шиг олон юм дээр боломжтой болох хэрэгтэй гэж хэж чад. Тэгээд сүүлдээ бидэд ер нь за Docker дээр л төвлөрөе гэдэг ч юм уу. Тэгэл яг явж ийн л даа. Гэтэ явандаа бол яг тэгэл нилээ яах л бах. За тэгэхээр ер нь бол тийм гол хоёр юм чинь бол ер нь сервис cloud хөлбөр нөхгүй. А гэтэ энэний хажуугаар тэгэл яг номын хичээл ивентийн хийгээл өшөө одоо сургалтын контент бүтээгээл ч гэдэг юм уу те ингэж бол болно. Гэтэл бидний фокус бол илүү сервисийн үзүүлээд cloud хөлбөр хийнэ гэдэг энэ рүүгээ төвлөрөөл явж байгаа гэсэн. Тэгээд яг хуу сервис нь бол илүү Монголдоо томоохон компаниудтай хийгээд SaaS хөлбөр чинь нөгөө бидэд өөрсдөө угаасаа intercom гэдэг юм уу HubSpot гэдэг чинь IT-ийн хүмүүст биш бүтээгдэхүүн байхгүй. Ер нь бүтээгдэхүүнийх нь одоо суурь нь open source байгаа гэдэг. Гэтэл эцсийн хэрэглэгч чинь ер нь бол нэг customer support, sales, marketing ийм төрлийн хүмүүс багхгүй. Тэгэхээр чи ингээд төрөний л нөгөө одоо short cloud compatible болох төвхтэй гэдэг шиг бас ингээд нэг dilemma-нууд зөндөө. Open source мөртлөө чинь ууг нь бол ингээд developer зориулсан бүтээгдэхүүн байвал ууг нь cool шүү дээ. Гэтэл бас яг end user нь developer биш гэдэг юм уу тий. Одоо ерөөсөө бол хоёр developer зориулсан бас зүгээр developer биш хүмүүс зориулсан balance хийж юм гэсэн үг тий. Гүгүү. Бидний эцсийн бүтээгдэхүүн чинь ер нь ингээд суулгацны дараа бол developer ашиглахгүй шүү дээ. Аха. Developer зориулаагүй бүтээгдэхүүн байна. Аха. Энд чи одоо marketing-ийн хүмүүс, customer support-ийн хүмүүс, эсвэл sales-ийн хүмүүс, байгууллагын удирдлага ч гэдэг юм уу тий. Ийм non-tech хүмүүс ашиглахад зориулсан програм байгаад байдаг. Тэгсэн мөртлөө open source гэдэг. Тэгсэн мөртлөө CTO байна уу, CEO-нуудад нь open source-ыг ойлгох хэрэгцээ гардаг ийм бас. Тэгвэл би ингэж болох уу? За би одоо IT мэддэг хүн байлаа гэж бодъё. А тэмүүтэ ихэс open source. Би авангуудаа суулгаад нэг хөрх ингээд юм босонгуудаа хүмүүс цаас бидээр зарч болох уу? Болохгүй. Тэгж болохгүй. А чи трик яа. Яг оо ийм баггүй юу? Биднес чинь болохоор яг ингээд open source гэж байгаа ч гэсэн бас энэ license дээр come on сүүлийн би одоо бараг 5-6 жил ингээд энэ чинь судалж байгаа байхгүй. Аха. Тэгэлээ бид нар чинь анх бол MIT байсан. Тэгэл одоо бол бид нар чинь яаж байгаа гэхээр бас нэг амар тийм concept байгаа. Fair code гэдэг. Одоо open source гэдэг шиг fair code гэдэг байхгүй. А тийм байсан тий. Fair coded тэгснэ GPL 3 билүү дээ. Тэгснэ with a common clause гэд явчихаа. Тэгээ энийг яг хуу
одоо бол ингээд амар ийм лицензээр одоо юу гэдэг нь бид нар бас тавцсан, бид нар зүгээр л MIT байх байсан ингээд бас би зэмлүүлтгэлтэй. Гэтэ яг хөө ингээд ер нь нөгөө энэ Mongoч төр за өөр юу юу ч л бас нэлээд олон кейсүүдийг харахаар эргээд нөгөө cloud service үзүүлдэг компаниуд нь одоо AWS Mongo хоёрыг чинь одоо юу гэдэг ингээл банк гэдэг юм чинь лайсенсинг асуудал Elastic ч гэсэн тий Elastic-ийн энд гарууд ингээл зоол хийгээл сервис хийгээл ивент хийлээ ингээд энд болохоор one click deploy хийгүүтэй хүнд одоо юу гэдэг чинь мөнгө олох биш одоо мөнгө олоод байдаг тий тэгэхээр нөгөө cloud-ууд cloud hosting-уудтайгаа open source-ууд чинь байнга ингэж баталддаг. Энээсээ болоод ингээд амар их article-ууд гарцаа. Тэгээд бидэд яг хуу тэр common clause-ч тэр fair code гэдгийг бол ер нь өөрсдөө тодорхой хэмжээнд хамгаалъя. Манай SaaS-та бол өрсөлдөх боломжгүй sorry. Тэгтээ чам дээр бол яг хуу одоо юу гэдэг нь cloud segment дээр ч гэдэм үү. Maybe чинь нөгөө хэрэггүй one click deployment гэдэг шиг юм бол байдаг. Тэрийг одоо нэг компани инженер хараад cloud segment дээр бүртгүүлээд тэгж бол яг хуу болох боломж бол байгаа. Гэтэ бид хэд cloud-уудтай бол тийм ер нь нэлээд sensitive хэрцдэг гэсэн. Яг хүн өөрөө танай cloud-ыг сонгоод deploy хийж бол болно. Танай гэдэг нь одоо digital ocean байна уу, cloud юм байна уу, Google cloud юу вэ, GCP байна уу, юу ч вэ хамаагүй. Гэтэ cloud-ууд нь одоо cloud-ийн өнцгөр манайх бол яхын тул нэлээд бид хэд бол restriction гэдэг. Одоогоор тийм байгаад байгаа албаар байлгаад байгаа. Одоо EE гэдэг нэг Enterprise Edition гэдээ бас амар смарт юу гэдэг нь лайсенс бас гараал байна. Яг үндсэн ингээд ер нь ингээд код нь явж идэг. Тэг томороо ер нь хүн ингээд татан томороо явж идэг. Гэхдээ дотроо ингээд хүн яг одоо үндсэн deploy хийхнийхаа дараа жижигхэн ингээд энэ дотроож барыг төлж мөлөөд байгаа хэрэг. In-app purchase хийгээд ер нь одоо л энэ open source гэдэг амар смарт болсон. Юу би одоо 2 жилийн өмнө л эн чинь бас л тэнэгэл байсан шүү дээ. Ер нь бол амар ингээд ер нь GitLab заяа. GitLab айгүй энэ дээр би бол яг бусдаасаа хамаагүй зүйл дэвшил тавьчихсан гэж бодод. Юу гэхэд чинь ингээд яг community edition, enterprise edition гэж байгаа нь би GitLab-ыг өөрөөхөө сервер дээр суулгацсан мөртлөө одоо юу гэдэг чинь limited edition-ыг ашигладаг. Тэгээд тэгсэн мөртлөө cloud дээр би мөнгөний төлөөд жишээлбэл энд тэгэнгүүт миний төлсөн лицензээр одоо юу гэдэг чинь нөгөө одоо чи чамд одоо $14-ийг төлсөн бол одоо тэр feature-ууд нь нэгддэг ч юм уу. 99-ийг төлсөн бол тэр feature-ууд нь нэгддэг ч юм. Тэгсэн мөртлөө санаа зовох зүйлгүйгээр нэг л одоо mono repo хөгжүүлдэг ч юм уу тийм. Юу нэг тиймэрхүү одоо үл хэвтийн цаашдаа бид хэд бол одоо энэ дээр жоохон нэг санаа зовхгүй байгаа. Яагаад гэвэл одоо энэ fair code GPL 3 common clause гэдэг би энэ чинь бол одоо байж болох үндсэндээ бол супер хамгаалдаггүй. Юу нэг бол гэхдээ энэ дээр би яг амар зэмлүүлдэг. Буруу гэж бол манайхан баян хэлдэг. Гэхдээ яг ингээд үжсэн явуулчлаа. А явандаа бол бид нар юу нэг MIT license-тэй болоод тэгснэ with enterprise edition гэдэг тийм бол болох бах. Одоо ч сүүлийн үед энэ Mattermost ч юм уу Rocket Chat, GitLab гэдэг эднэс чинь ер нь бүгд тэгж юм л та. Тэр л ер нь загвараар яваад байгаа тийм. Гэсэн GitHub repository одоо code fail code license гэдэг гэж байсан. Тэрийг бас юу юм болоо гэж байсан. Ороод үзээрэй. Яг тэр ялгаа нь бас юу гэдэг гэдэг ч юм уу тийм. Ер нь бас бидний яг үндсэн одоо бүтээгдэхүүнээс өөр нь бүгд тэр л open source байхгүй яг бидний хувьд. Тийм шүү дээ тийм шүү. Яг яагаад гэж юм хэлэхээр одоо AWS одоо cloud provider хамгийн их гарсан тий. Тэгээд үндсэндээ дэлхийн одоо IT хөгжлийг тодорхой хэмжээнд одоо бүрстэлсэн. А тэгэнгүүт нөгөө талд нь cloud нь гарч ирж байгаа ч одоо 5G ч гэдэг юм уу бусад юмнууд нэг биелэл олж байгаа. Тэгэнгүүт хятадууд ч юм бол айгүй одоо инновацлог одоо IT-ийн тэр технологиуд дээр. Тэгээд хамгийн өргөн сүлжээд 5G системийг хийцэн гэдэг. Тэгсэн чинь яасан гэсэн юм нөхдүүд дандаа open source-аар авчирээ хийцэн. Одоо Kubernetes юу юм бэ тий. Тэгээд яг тэр contribute хийж байгаа хятадууд бол бүр хамаагүй амар байгаад байгаа. Өөрөстэй одоо хятадууд чинь амар том open source contributor-ууд болчиход байгаа. Бараг бүх юмний бараг 50% илүү өгнө хятадууд. Тийм. Ер нь за бараг Kubernetes гэдгийг чинь бүгдийн ер нь өөрсдийн одоо өөрсдийн Kubernetes, өөрсдийн Docker, өөрсдийн MySQL, өөрсдийн юмнууд бол нэлээд хийцэн. Хятадууд бүр
open source руу бол нилээн өөрсдийн юу болгоцсон юм бэл. Амар хүчтэй дайрж байгаа юм бэл ер нь бол. Аха, тэн тэгээд ямар философи яваад байна гэдгийг үзсэн чинь одоо жишээ нь таны төрөний хэлдгээр те интерком дээр 150 төлжсэн нь 700 одоо төлөө. А тэнгууд хэрвээ ихэс одоо магадгүй тохойд а боломж байгаагүй эсвэл одоо жоохон доожоогүй байсан бол 700 мянга болгоо мянган төлөөл одоо яваад байсан байхгүй. Тэнгууд яг хөгжүүлэгчид яаж ингэж бид ингэж тавталхгүй гэд өөртөө ингэж юм аа гаргаж ирээд байна. Тэгээ нийт хандлага одоо нэг тийм болчиход байгаа шиг хандаад байна л да. Тийм тийм яг байна. Өө ер нь энэ бол яг IT-ийн салбарын бас хувьсгал байхгүй. Ер нь бол утгагүй софтверууд бол нэлээд юм смарт болох ёстой. Одоо нэг юм компьютертээ суулгадаг гэснэ. Үйлчлэгээ үзүүлээгүй ээж жил болгон лицензийн төлбөр гэж авдаг ч гэдэм үү тийм. Иймэрхүү одоо IT-ийн эн чинь бол IT-ийн салбар чинь өөрөө ингээд cloud болоод smart болоод subscription нээдэг хаадаг ийм мөнгөний буцаадаг ч гэдэм үү ийм ингээ гой болж байхад одоо ийм нэг суулгадаг муулгадаг юмнууд бол одоо бол үнэндээ өнгөрцөн өнгөрчөд байгаа хгүй. Гэтэ манад бол тийм байгаа шүү дээ. Байгаа тийм ер нь бол байгаа. А тэгээд cloud чинь ер нь дараа нь бол илүү тийм smart open болгоод ер нь одоо би бол ер нь энэ open source загвар бол бид хэд бүр амар тохирно гэж боддог. Бид хэд гэдэг нь Монгол одоо IT-ийн компани гэдэгт бол амар тохирно гэж боддог. Одоо нэг яг хөө ингэдэг нэг тендерэр ч юм уу нэгэн байдлаар захиалгаар нэг ажил хийгээд тий. Одоо юу ч хийж болно шүү дээ. Тэрийгээ илүү open source болгоод тэгээ open source болохын давуу юм бас амар их бүх нөгөө энэ гой гой сервисүүд байгаа шүү дээ. CLI ч байна уу? Юу ч байна уу ингэдэг одоо төлөвд open source-д нөгөө эргээд тийм SaaS төлөвд чинь open source бүх юм өгдөг хэрэг. Одоо юу гэдэг өнгөө гэдэг юм та тий. Өнгөө өгдөг хэрэггүй. Тэгэхэр чи одоо мэдхгүй одоо за одоо Circle CI ч юм уу тий чинь өнгөө жишээлбэл тий. Data Dog ч юм уу ингэдэг ер нь байж болох юмнууд ер нь өнгөө болчихдог. Одоо Cloudflare дээр хүртэл бид нар чинь open source гэж материал өгөл тэнгүүд оо за cool танарт business edition-ыг өчгийг л сарын $20 их гэсэн үнэгүй авчиж байгаа юм. Ер нь бол тэгэхээр open source байхаараа тэгээд үнэгүй авч байгаа нь өсөөрөө би санаагаа дуусав. Үнэгүй авч байгаа нь өөрөө юу вэ гэхээр өөрсдийнхөө одоо кодын чанар байна уу, structure байна уу тий? Одоо тэр developer төлөвүүдийн ингээд гой гой боломжуудыг бас өөрсдөн дээр ингээд харчих юм бэл. Тэгэл ер нь яг перформанс талаасаач вэ нөө одоо юу гэдэг чинь янз янз энэ талаасаас юм аа ингээд дараагийн төвшөндөө хаачих аюу боломжтой. Тэгэл тэр open тэрийн ингээд open source болгоод тэгэл одоо өөр нэг зах зээл дээр тэрийг ингээд хүн ашиглаал. Тэгэл ингээд яваал. Тэгэл нуудаа star нэмэгдээл contribution нэмэгдээл super community бүрдчих юм бол investor бол зүгээр л маамийн төв мөнгө авах. Одоо бол open source-уд амар мөнгө авах. Сая Calendly-гийн open source хувилбар CAL одоо calendar гэдгийн call гэх юм одоо call.com гэв. Энэ бол одоо саяхан жишээлбэл 7.1 хэдэн сая доллар босглоо шүү дээ. Түрүү чинь 7 оногт байна да. Тэгээ одоо founder тань гэж чатлал юу вэ? Яаж энэ маж ингэ л гэсэн. Төхөр ингэ л босгочих. N8N гэл бас нэг манай найз чич одоо automation-ы юу аахгүй. Тэгээд чинь Square бас мөнгө авсан шүү дээ. Square Capital. Тэр ч одоо God шүү дээ. Аа. Томын том. Аа, тийм. Ер нь яг хаа хамгийн том зүйл үү? Том аа. GitLab байгаа тийм. Open source мөнгө авсан юм. Сайхан IPO. За, GitLab чинь сонирхолтой зүйл аахгүй. Одоо бид нарт чинь early-ийн хэрэгтэй баах. Аа, тийм ээ. Бүр seed нь. Яг Монгол seed VC-гээс авсан компани байхгүй чи. Hand Global. Тэрэд маань бол outliers те. Монголд бол яалтчуд түүчэлж байгаа, өс төсж байгаа. Яг би нөгөө open source ярьлаа. Open source-ийн хөрөнгө оролт цохиорын үндийг үсгэдэг гэдэг дээр бол аа. Яг тэрэд маань бол service бүрд бид нар чинь ээ штэ. 10 15 сая доллар гэдэг чинь service ээ их. Тэгэхээр ямар ч гэсэн open source бол ер нь дараагийн одоо юу гэдэг нэг хоёр төслөө open source болгоод хүн сонирхож байна уу ашиглаж байна уу яаж ийнө гэдээ ингээ хараад ингээд бол оройтойг ер нь нэг хоёр юм уу цаа нэг 3 жилийн дотор бол хангалттай бас үгүй яхаарлах чимээ сонсголох бид хэд бол одоо утахгүй одоо энэ BJ-ийн концепт бол алхаар тэр 22 оны 22 онд л хангалттай
мөнгө бол босно. Би ч одоо бүр SEO ажиллаа өгнө гэд зарлчаад байна. Бас тэрийг нөгөө компанийг илүү дараагийн түвшинд service ABC түвшин рүү ингээ аваа явуу чадах SEO олно. Би өөрөө тэгэл яг удирдах зөвлөлийн гишүүн нь болол явах. За сонсогчдоо сонссон биз? Яг нөгөө эн чинь нэг юм баггүй юу? Нөгөө би өөрөө ч сурах. Одоо юу гэдэг чинь тэ Америкт компани SEO байна гэдэг чинь андаа л та. Монголд компани SEO байна гэдэг чинь андаа тий. Тэгэхээр илүү би суралцсан хамтдаа магадгүй эсвэл CoSEO гэдэг концепт ч Америкт зөндөө тий. CoSEO байдлаар customer support дээр очсон ч тэрэн дээр нэг тийм хотоогод авах юм байхгүй байхгүй. Бол нь эн чинь Монгол инженерийн бүтээл Монгол компани явж байгаа нь өөрөө л чухал болохоос биш. Минд ашиг тийм SEO энэ үү customer support энэ үү sales энэ үү дасмар баггүй. Тийм бид нар гол нь энэ чинь ингээд нэг ямар ч гэсэн харах нэг хоёр компанитай ингээд болоод тэгээд дараа дараагийн компаниуд захиур өндийг зорино гэдэг чинь л бидний мөрөөдөл баггүй. Тийм тэрнээс би албан тушаал дээр байх ямар ч юм. Би ч гэсэн одоо би сонсчлаа баг. Би ч гэсэн одоо тодорхой хугацааны дараа бол чинь co-founder гэдэг тайтл нь байна. Maybe тэгээд одоо senior engineer ч юм уу тийм сайн CTO ирвэл хинч цайга тавьж өгөхөд бэлэн. Бид нар ч нөгөө одоо team title эго байхгүй байхгүй. Ер нь бол тийм. Надаас илүү сайн хүн байгаад одоо би чигээс илүү байгаад нарангаас илүү байгаад явхад бид нар ол албан тушаал дээр хорогдоод тэнхтээд ингэ байх юмс ерөөсөө биш. Энийг бол баг day 1 худалчунд ярьж хэлсэн гэх юм болохоор тийм. Аа монголчуудын энэ IT-ийн community бас нэг их том биш. Тэгээд яг эхний үед би дажгүй соёл community төлсөн төгөөж байгаа болов уу гэж бас онцлон ярмаар байгаа юм л да. Одоо жишээ нь 8 жилийн өмнө дээ намайг оюутан байхад л одоо тэгдэг байсан. Эхлээд ажилд ороод яг нөгөө веб хөгжүүлсэн гүр гэж хэлдэг шүү дээ. Хүн юм асуудаг, хариулт нь орж ирэнгүүт буцаа пост устгачдаг байсан. Тэгсэн чинь одоо бол хүмүүс ингэ хуваалцдаг тэгээд Discord group-д болоо. Ерөөсөө open source гэдэг community л явж байгаа шүү дээ. Тэ. Энд дөр бол би айгүй яг mention хийгээд бас сонсож байгаа IT-ийн залуучуудаа бас урайлмаар л да тий нэгт хэрэгтэй тий open source-уд байвал нийлээд код юу санаа байвал гаргаж ирээд тий заавал одоо гадагшаа гарын гэл түгээр дотоод тачсан хэрэгтэй зүйл ингээ open source-аар тавьж болж байгаа тий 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 яг тэр чинь л одоо тэр манай DG-гээд байсан инженерийн концепт зөхгүй ерөөсөө энэ payment-ийг бид нэр одоо open source болгоод тавьчаа гэв одоо хүртэл тавьдаг аа одоо хүртэл Монголын payment-ийн одоо React байна уу, React Native байна уу тий бид нар ууг нь энийг open source болгочих хүмүүс шүү дээ. Хангалттай тийм хийцэн тий. Тэгэхээр өнөөдөр компани болгон дор дороо л хийдэг байхгүй. Одоо дор дороо хаан баг, голын банк ингээл тий бүгд яг нь. Тэгэл одоо тэр POS дээр нь байна уу, mobile app дээр нь байна уу, e-commerce дээр нь байна уу ингээл одоо come on энэ төлбөрийнхөө юм ядаж нэг open source байдаг тий. Тэрийг ингээд одоо хин open болох нь тэрийг ингээд ашигладаг ч гэдэг юм тий. Болохгүй. Жижиг жижиг дундын байж болох юмнуудыг жоохон жоохон ингээд open болгоод ингээд явбал ер нь хурдтай. Гэтэ бид хэд барыг open болгочих واخ. Бид хэд чинь яг ахав тийм ихсийн client portal төр гэж яг хэлж болох юм суйрлаад ер нь хийж болох ингээд платформ бас байдаг واخгүй бүр том одоо web e-commerce юм юу ч юм. Тэрнийхэн юм их гэсэн ер нь open. Ер нь бол open шүү дээ. Тэгэхээр тэр бол open source болцох. Бид таарын ингээд босч байна уу ингээд одоо ер нь өргөн хэрэглэгдээд байгаа юмнуудын бүгдийг open болгох гэдэг. Тэгэхгүй бол нэг юм хүн ер нь амь амьдралаа л үрээд байна л та. Яг ингээд нөгөө нийтгэхгүй цөөн хэдэн юмыг ингээд боломжтой юм ин open болгоод тэг тиймэр дээр ингээд нэгдээд явахгүй болох лэр энэ нэг эгогоосо болоод хүн болгон цагаа үрээд байгаа хэрэг. Одоо нэг инженер тэрийг нэг сар хөгжүүлдэг байлаа гэж 100 газар тэрийг 100 сар болох гэсэн Монгол улсын хувьд тэр чинь 100 сар бид нар ингээ харахаар энэ өөрөө Монгол улс бүтээмж болчих жоохгүй хоёрт Монгол инженер бүтээмж болчих жоох Монгол инженерийн community ингээр чинь бид нар яаж урагшлах тухай ярина гэдэг чинь хэцүү хөөхгүй ер нь бол тэ ядаж ингээд одоо team payment нь байна уу өшөө одоо POS нь байна уу өшөө одоо юу ч хийдин тэ зарим жижиг нэг e-commerce нь ч байна уу chatbot нь ч байна уу гэдэг юм дийггүй жоохон жоохон юмудаа ингээд open болгоод тэгээд дэмий юм дээр ингээд цаг алдахгүй юм дээр явбал юм амар. Гэтэ яг хөө эн чинь нөгөө бидний
фаундеруудын алдаа ахгүй. Ер нь бол инженер тим болгочмор л байгаа шүү дээ. Одоо чи нэг инженер заа юу өөр ингээд би нэг компани захирч үт юм. Чи ингээд open болгомоор байна гэж шүү дээ. Тэгвэл би ботно шүү дээ. Би open болгочлоо. Тэнд нэг тэнэг ба гэд тэрий ч ашиглацсан шүү дээ. Яг тэгвэл би ингээд non tech ч юм уу те. Эсвэл юм эготой, эсвэл юм хувиа хачаасан, хулгайч тэнд шатсан ч юм уу нэг юм гараад хийх нь байгаад байгаа хөөхгүй. Тэгэхэр чинь юу хийгээд open болгоод ингэ нэг гэдэг чинь ер нь энэ нэг founder-ийн манай дээр гарч ер нь тийм одоо л шүү дээ. Тийм одоо ер нь одоо юу гэдэг чинь дээ энэ IT-ийн маань боссууд одоо яг их юм ингээл манай танилуд. Гэхдээ ер нь guys юмнуудаа жоохон open болох хэрэгтэй байхгүй. Яг үүндээ инженер бол хийсэн бүтээлээ үнэндээ open болгох туйлын мөрөдөлтэй шүү дээ. Тэргээр өнгөрмөр шүү дээ. Чи нэг жижиг гоо юм хийцэн энэ open байж идэг тэрийг хүн хараад бахархаад оозаа хэрэглээд тийм хэрэглээд ингээд нэг ч гэсэн ингээд компанид бүтэмжээ хэмжээл болоохгүй. Тэр яг энэ бол би нөгөө девелоперуд маань ингэхгүй байх гэхээс илүүтэйгээр цаана компани зөвшөөрөхгүй байхгүй. Цалингийн ч өгж штт чи юу хуцаад солирд надад хийсэн юм аа тэгэл анаа сайн ажиллалт юм open хүн хэрэгтэй юм гээд өөртөө хэрэгтэй юм гэж компанид хэрэгтэй юм тийм тийм цагаан шийдвэр зөвхөн ч юм уу тийм энэ цагийг нөхөхгүй ч юм уу ингэч чаа байх. Юу юу ингэх нь тодорхой. Ингэж байгаа л болоод энэ чинь нэг олигтой ингэхгүй шүү дээ. Тэгэл хөөрхийн нөгөө гадаад байгаа ганц хоёр инженер нэг өөрсдөө хийсэн юмыг одоо Монгол болгож те open open болгохдаг юм. Итгэх одоо өөр Монголын гой аймар явж байгаа open source юм гэхээр би тэр нэг NLP юу NLP интертел нэг ганц хоёр төслүүд бас ингээл нэг шинэ болохоор гой болохоор одоо хүмүүс сонирхол ганц хоёр контрибьют хийгээл яваад байна гэж харсан. Тэрнээс биш яг чи Монголд алж байгаа гоё хүнд хэрэгтэй репо нэр хэлээд тэлт. Ер нь зүгээр нөгөө одоо эн чи ингэж аахгүй яг л тэгвэл нөгөө Монгол улс өөрөө хэрэглэх юм одоо ингээл сонгуулийн засаг төр гэж ингэдэг солигддаг фактор фактор бод учраас бид нар бас яг адилхан болчихдог аахгүй. Монгол инженерийн community маань өнөөдөр хэр maturity level байна вэ гэхээр бид нар чи нэг хоёр настай хөвчих байна гэсэн үг. Тэгэхээр нөхдүүд чинь ингээд Европ Европт бол одоо энэ Франц, Герман гэдэг чинь бол амар open source тэнд ер нь бол open source одоо төслүүд асар их хөрөнгө оруулалт авдаг газар болчиход байна. Тэр нөгөө ингээд сэтгэлгээг нь харахад чинь ер нь ийм юмыг заавал ингээд худалдаж авдгүй түрээсэлдэг ч гэдэм юм уу тий. Одоо нэг тиймэрхүү ингээд нэг арай нэг одоо юу гэдэг чинь тий. За бид нар нэг хоёр настай хүүхд гэж бодох тэр их чинь нэг 20 дэдтэй ч юм 30 дэдтэй ч юм байгаад байгаа хөөе. Тэгэхээр нөгөө менталитигийн юм байгаа. Maturity wise нь одоо тийш очих гэдэг юм. Ер нь шаардлага байна. Бид нар хурдан mature болох хэрэгтэй байна л да. Тэгж бибинийгээ дэмжих, хурдтай хамт хол явах. Тэгээ энэ дээр бас яг компани CTO-д ч гэсэн чухал ер нь байршуултаа одоо non technical co-founder удаа шүү дээ. Одоо над шиг ч юм уу. Гэтэ би ингээ ойлгоцсон баас. Чухлыг нь ойлгоцсон, гаргалгыг нь гаргацсан. Тэр ингээ хөрхий ойлгоно. Ийм гарууд ойлгохгүй. Ер нь тэгтээ хийх хэвээр. Тэгээд яг хоо жоон цаг орч магадгүй. Тэгтээ ингээд янз янзэн байдлаар хилээд ер нь бол ойлгох хэрэгтэй. Тэгээд хийж байгаа яа гэвэл эн чинь ингээд девелопероч гэсэн тухайн компани урт хугацаанд хадгалж авч үлдэх бас нэг том одоо өгөөш хэвгүй. Өгөөшлөх юм одоо юу гэх одоо юу гэдэг нэг гоё юм аахгүй. Эгог нь фид хийж гэнэ гэсэн. Тийм тийм чинь яг үнэн тийм эгог нь фид хийж чи нэр ийм гоё энэ харилцагчийн ажил дээр ямар гоё юм хийч вэ? Үгүй энэ хэсгийн чи дэ open болгоцсон юм байна. Cool. Эний ч одоо яаж байгаа? Оо Монголын энэ компани ашиглаж байгаа юм. Nice. Keep up те. Тэнгүүд хүн чи ингээ урам зориг орно. Тэр компанида байх, тэр соёлтой уусах өшөө би тэгээд юм чи дотроо харагдана шүү дээ. Оо энэ ингэчих. Энийг ингээ open болгочих. Дараагийн нэг junior нь дадлагдаж явах хугацаанд дотроо бодчихлоо багхгүй чи. Оо энэ ахшиг би ингээ репого open болгоод тэгээ ингээ намайг ингээ хүмүүс гой good job гэж хэлнэ гэдэг энэ чинь хүн биднэрт fuck хүн шүү дээ. Ер нь бол тээ. Тэгэхээр чи энэ яг нэг ego feed тийм л дээ. Гэхдээ ер нь бол нэг гой яг энэ чинь л яг culture-ийн гэл бүр амар чухал хэсэг баг. IT хүмүүсийн төрөм бол ego гэж үл хэлээгүй тийм ээ. Тийм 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 зөв зөв. Гэхдээ ер нь ego тааш шүү дээ бид нар чинь. Тендер гэж одоо
2 3 жирэгтлээ. За. Ярааны сэдвээ солиотой. Тэрний үед бид нэг юм сонсоолно. Таач бараа мэдчихэж байгаа. Окей. Аа, энэ шиг. Яаж өнөөдөр энэ Сингапур, Индонез, Филиппин стартапууд өнөөдөр сайхан ингээ яваад байна. Экосистем нь байгаад байна. Инний төлөө л явна. Тэгэхээр энийг бас анхаарасаа. Өнөөдөр гарааны бизнест үнэхээр хөнгөлттэй зээл нь байна уу? Эсвэл грант нь байна уу? Матчинг хөтөлбөр байна уу? Бусад улс одоо хөгжилтэй улс оронд хийж байгаа энэ зүйл хэрэгтэй. Бидэрт өнөөдөр тендер хэрэггүй. Энийг одоо тендер дагдаг компаниудыг одоо болох хэрэгтэй. Насаараа тендер хийлээ. Одоо хөгжиж байгаа мөнхөр алга. За, сүүлийн сонссон миний бодож байгаа үг мөн үү? Мөн үү? Яг хөө ийм л дээ. За, ер нь тендер хийх нь буруу бол биш. Одоо наа энэ нөгөө ингэ хэлчихэнгүүт бас нэг хоёр компани захирал уусан нөгөө тендерээр жоохон явдаг хүмүүс маань жоохон хашилсан байхгүй. Тендер аваад чамшиг ингэ за компани үнэлүүлээд чамшиг ингэ 2-3 сая доллар босгоогүй. Би яагаад тендер хийж болдгоо юм гэж аахгүй. Тэгэхээр тендер хийж болно. Тендер хийх гэдэг чинь ер нь бол яг хуу за миний би яг тендерийг юу гэж харддаг ахлаа хэлчихье те. Энэ бол өөрөө манай стартап юм байна уу? Технологийн экосистемийг дэмжих хөшүүрэг багхгүй. Өнөөдөр ингээд 10 20 жил болсон компаниуд одоо хүртэл тендер хийж ивэл sorry bro чи одоо болохгүй. Яа гэхээр тэр чи ингээд залуусын боломжийг хулгайлаад байгаа байхгүй. Өнөөдөр ингээд ганжигүүр гэдэг хүн ингээд мөр стартап шүү дээ тий. 3-5 хүнтэй байх энэ үедээ энэ нэг за нэг одоо юу гэдэг чинь нэг 100 сая 150 саяын тендер хийчих хэрэгтэй байхгүй. Чи чадахгүй. Чи өнөөдөр Монгол улсаар бол чадахгүй шүү дээ. Чи ингээд тендер өгөх гингүүт 2-3 төрийн хийсэн ажилчин байх ёстой гэвэл дааша бид нэс ч одоо авч чадахгүй. За. Тэгээ 2-3 амжилттай төрийн тендер байх ёстой. Үйл ажиллагаагаа одоо явуулаад 10 20 жил болсон байх хэвээр ч гэдэм амар юм гарааны компани орох боломжгүй. Ууг нь бол юу байх хэвээр гэхээр энэ зүгээр хүн болгонд хүртэмжтэй нэлттэй байх хэвээр байхгүй. Энд чи одоо бараг л ингээд чи өвчлөлийн бэрхшээлтэй манай компанид орч чадахгүй гэж байгаа. Адилхан юм болчиход байгаа. Өнөөдөр яг хөтэ 2 компани 2% а тэгсэн мөртлөө цаавраа ахトゥ хамаатан садандаа болох лэр эсвэл найз нөхдөдөө ингээд бараг ингээд paper компани дээр тендер өгчихдэг. Тэгэхээр чи эн чинь ингээд өөр амир not cool баг. Би бол тендерийг юу гэж харж байна вэ гэхээр энэ өөрөө стартапт friendly ах хэрэгтэй байхгүй. Тэр компаниуд ер нь хүн ингээд ажлыг дутуу үнэлээд буруу үнэлээд нэг ингээд нуруугаа ахуулаад алдаж оноч үзээ. Гэхдээ ямар ч үсэн тендер ямар байдیں۔ хариуцлага гэж юу байдیں۔ ажил хүлээлцэн гэж ямар байдیں۔ тэ энийг ингээд хүн мэдрэх хэрэгтэй байхгүй. Энийг нэг мэдрэх хэрэгтэй. А энийг одоо ингээд тэгэхээр нэгт point нь ер нь энэ байхгүй. Ерөөсөө л тендер өөрөө ямар ч компанид хүртэмжтэй байх хэрэгтэй. Яагаад заавал өндөр шалгуур тавьдаг? Яагаад энийг ингээд залуучууд нэг юм хийж үзээд алтаж үзээд онж үзээд энэ нь өөрөө тухайн компаний дараагийн бүтээгдэхүүн болоод ингээд явах энэ боломжийг олох хэрэгтэй. Том юм байхгүй. А хоёрт яг хөө ингээд удаан хугацаанд урт хугацаанд ингээд тендер хийж байгаа компаниуд байгаа. Яг гоо тэгээ нөгөө портфолиотой болцсон болохоор одоо бол ингээд яг гоо мөнгө төгөргнөөсөө нэг хумслуулахгүй гэсэн мөртлөө яг гоо ингээд тэтэ тэргөө сайн ажил хийцэн болохоор ингээд аваад байгаа юм байгаа хөөхгүй. Энэ компаниуд маань өнөөдөр гадагшаа гармаар байгаа хөөхгүй. Яг үндэ хараа юм хөөхгүй. Одоо Ant Global-ч тэр ихсч тэр за одоо Vibo-ч тэр гэдэг юм уу те бид хэд ингээд одоо ингээд за Infinite Mizorn гэдэг юм ингээд за Shopee гэдэг юм те энэ компаниуд ингээд хин нэг нь ингээд тодорхой хэмжээнд 15 саяг андынхан босглоо за эргэсийнхээ 10 саяг босглоо Vibo одоо юу гэдэг чинь инглиэг тэтэй тэргүй ингээд ирэхээр нэг 3 компани гадаа зах зээл рүү ингээд ирэхээр л энэ ингээд нэг юм copy paste хийж байгаа компани инженер юм бод нь штт the fuck би юу хийх юм энэ нэг тендер дээр нэг юм 20 модулттай юм ийсэн энийг дахиад энд тавьчихад ингээд ер нь манай Монгол энэ тендер дарж байгаа компани инженер үл яг үндэ copy paste хийж байгаа хөөх. Юу зүгээр хайрын тий. Хайрын цаг, хайрын бүтэмж
А тэнгууд энэ сайхан инженерүүд өнөөдөр нэг open source нөө нэг гадаа зах зээл рүү нэг доллар олж болох юм ингээ хийгээд тэр чинь тэр хүмүүст ямар их кайфтай тий. Тэгэхээр энэ рүү л ер нь бол инженерүүд маань ч тэр ер нь non technical founder-ууд маань ч тэр ер нь ойлгоод ингээд level ингээд баг багаар авах хиймээр байгаа хөөхгүй. Юус одоо ингээл байгаад байгаа хөөхгүй. Ши тендерийг аваад дараагийн тендерийг авах гэдэг чинь өөр ажил өөр салбар хийж штэ. Бид нар бүтээгдэхүүнийхээ төрлийг нэмж штэ. Үгүй энэ зөв fucking excuse нөхө. Level up хийх хэрэгтэй. Тэгчээд одоо тэрийгээ open болгохдөгсөн юм гадаа зах зээл рүү л хийж доллар олох хэрэгтэй. Доллар олдог гадаа зах зээл дээр энэ салбарыг энэ улсыг аврах салбарын ингээд fucking ийм одоо юу гэдэг вэ? Хевтэй тэнхлэлт нь бариад байгаа хөөхгүй. Хил хязгаарт нь бариад байгаа хөөхгүй. Энэ л өөрөө манай салбарын ер нь бол одоо идэ байр нь ингээд одоо удахгүй тесэр нь хүмүүс. Одоо ингээд амд босгоцсон манайх босгоно. Тэгэл араас нь одоо одоо Infinite Монгол NFT босгоно. Digital Coin Hub одоо Call Pro хим байдیں۔ Эднэр Mesor ингээд босгоно. Угаасаа энэ чинь ингээд нэг гар хуруу нээлдэг ингээд одоо сууг нээлдэг нэг 10 ихэн л компани байгаа хөөхгүй. Энэ угаасаа алхам тодорхой гурав нь ингээд ингичгэд соор явахгүй нөгөө Нистоны жишээгээр нэр усын нийлдэлтэй яг Skype-ын төгөлөлт. Тийм. Тэгээд дараас нь одоо 7 ерөнг корнт болсон байна лээ. Тэд нар үү? Тийм. Нистон ч үгүй. Одоо ингээл Израиль гэл хара л та. 87 компани Нью-Йоркийн Stock Exchange дээр нь байж гин. Тэгээд тэд нар ингээд зураг авахлц. Тэгснээр дотоодын үнэт төгтөхнийхээ 70% нь бүрдүүлдэг компани. What the fuck? Энэ одоо тэгээд бид нар юугаараа дутаад байна? Чи юугаараа дутаад байна? Би юугаараа дутаад байна? Гомдмор уустай. Бид нэр зүгээр энэ жоохон сэтгэлгээний тэгээ юмыг ингээд нэг жоохон тесрээд арай өөр өнцгөр хараад жоон гадагшаа арай их олон компани зөрмөр. Уу яг хоёр нь бол хараад одоо ханка гэж хэлдэг шүү дээ. Одоо халтуур халтуур тий сэтгэлс одоо мөнгө олох хөстөө. Энэ юм бид нар угаасаа л 11 жил ингэж л мөнгө олж байгаа шүү дээ. Сервисээр мөнгө олоод тий нэг тендер уу шахгүй. Web хийгээд байна уу, mobile app хийгээд байна уу, мөнгө олоод энэ олсон мөнгөөрөө л ингээл эргэсийгээ одоо нэг хоёр инженерээ аль болох ингээл фокуслал үр дүн гарга гэл ингээл явж байгаа хөөх. Юусо бидний юм нь энэ яг арай өөрөөр арай ингээд зүв зүв өсрөнгөө юмнууд хийгээд амжилттай байж болох байсан жишээнүүд бол зөндөө надаас миний арчаагүй байдлаас болж бид нар ингээд бас ингээм амар юм явсан үед бол зөндөө. Би чинь тийм амар сайн сё, амар сайн юм менежмент хийдэг. Одоо юу гэдэг нь төлөвлөгөө гаргадаг яг классик сё бас. Ерөөсө биш байхгүй. Одоо нэг юм мэдэх тутам ямар их юм мэдэх юм бэ гэдгээ бүр амар ингээл ойлгол. Заста яаж keep up болох вэ гэж явж байгаа хөө. Тэрийгэч мэдхгүй өөрийгөө алж ийн гэж бодоод компани алж ийн гэж одоо явж байгаа. Ийм closed compound амар их байгаа. Төрөний айгу хайрн гэж би хэлсэн. Тэгээ ягаад гэсэн гэхээр би тухайн үед чи яг стартап чи ингээд амьдрахын тулд мөнгө хэрэгтэй шүү дээ. Мөнгө. Яг өөрөх нь анхны санаанд мөнгө олохгүй байгаа. Амьд тэ нэг 3 хүүхэд суулгацсан цалинч олон. Тэнгүүт чил окей халтуур тэ. Дэм ажил хийсэн бохгүй ер нь бол. Тэгтээ ямар ч зэн тэрийг ингээд гүцэтгэе гэдэг ч юм. За тэнгүүт чи ингээд хоцтой хэрэгт сууж байгаа бол ер нь бол. Бэсч угаасаа яг рийлэрээ одоо тийм болж байгаа. Тэнгүүт нь айгуу зовоож хийгээд маш олон ингэдэ функцтэй фичертэй тийм ингэж баран ингээл нэстэг машин хийх гэдэг юм. Зоог хийгээд өгчөө гэдэг. Тэгэнгүүтээ харамсалтай нь тэрийг хинч ашиглаагүй. Тийм. Яг одоо хинч ашиглахгүй байгаа төрөд тийм. Нэстэг нэг төрийн мөнгө өөлтгөө үүсгэж тэр чинь одоо миний цаг явсан шүү дээ тийм манай залуучуудын цаг тийм ч мөнгө байсан бол би тэр өөр юм хийгээд явчих байсан цаг байхгүй юу ер нь. Яг өнөөдөр бас яг IT-ийн салбар ба шүү дээ. Одоо яг энэ Монгол улсад мөнгө одоо ингэж шамшигдуулдаг тий мөнгийг угааж байгаа амар том салбар болчиход байгаа хөөе. Өмнө нь хараа ингээд одоо бидний ингээд жоон дэдхүүдийн үед бол ингээд цэцэрлэг ч гэдэг юм уу одоо үйлчлэгээний төв барилга зам барих гэдээ ингээд байсан байхгүй. Гэтэ одоо энийг ингээд хүн болгон мэддэг болсон. За 200 хүүхдийн цэцэрлэг барихад одоо юу гэдгийг чинь яг за 3 тэрбумаар босдог гэд ботход хүн 57 тэрбум гээд ороод ирвэл нэг ч юм оо харна шүү дээ. Үгүй энэ юу бол чинь энэ одоо яаж нэг. Наад чи одоо өмнө нэг ийм компани 3-аар л хийсэн шүү дээ гэдэг ч юм уу тийм. Энд чинь харцсангу одоо барилга ч гэдэм юм уу зам ч гэдэм юм уу тийм. За 10 км зам нь
титнэг өрөг гэдэг бараг ингээд нэг тогтцсон үс тий. Тэрнээс ингээд жоохон тэрний энэ багсч бол бүр одоо зам биш одоо юу ч бол тий. Сайжруулсан зам болно гэдэг мэддэг. А тэнгуут биш тий. Одоо IT гар чинь ингээд ингэдэг халдаг ингэдэг титэн тэр бом. Нэрийн юм багстай юм тий. Тэгээд энэ хамгийн аимшигтай энэ хийлгүүлсэн юм өнөөдөр залгам чалаа юу ч байхгүй. Дөрвөн жил тутамдаа бааг үсэлгэдэн зэ. Эсвэл дунд нь нэг нам байсан гэсэн засаг солигдоод бааг үсэлгэдэн зэ. Тэгээ ингээд энгээр өнөөдөр мөнгө хийдэг байхгүй. Тэгээд одоо чиний хийсэн юм байхгүй ашиглахгүй. Бидэд ч гэсэн одоо EBRD явна уу. Ингээл янз янзын одоо донор байгууллагууд чинь яасан ч сайх юм. Бид нар чи ингээд бидний хийдэг тендер гэхээр ингээд EBRD, Азийн сан, Дэлхийн банк ч юм уу, Азийн хөгжлийн банк ч гэдэг нэг гад нэг зүүнцний байгууллагч гэдэг юм. Ийм их хөөрхөн нэг одоо нэг 20-с нэг 40 сая төгрөг хөрүүл их юм. Ийм гадны зүгээр одоо тендер маягийн одоо тендер ч явах тий. Одоо Монгол улсад одоо хийж өгч байгаа тэдний буцалтгүй тусламж байхгүй. Тэгээ бид хэд чи ингээ анх мэддгүй байсан. Ингээ энэ оо EBRD ийм гоё юм хийх гэж байгаа юм байна. Ингээ тендерт нь ороод ингээд тендерийг авчиж байгаа байхгүй. Гадны юмыг болохоор бид нар аваад идэг. Дотоодын юм бид таа авч байгаа юм юу ч байхгүй. Тэгвэл 11 жилийн хугацаанд нэг өнөө хоёр өнөө битэхгүй юм хийсэн байхгүй. Тэгээ ингээд гадны юм авчдаг. Тэгээ ингээд ойлгосон ингээд анхны кейсүүд нь нэрч дээ. Тэнгүүт чи ингээд цаана одоо юу гэдэг чинь хөдөлмөр хамгаалал нийгмийн яамж гэдэг. Нэг яам байждаг. Оо fuck. Чи ингээд гурван талт юм байсан биз дээ. Тэгээ ойлгож эхэлж байгаа. Тэгээд ингээд нөгөө нэг тэгэхэр чи яах вэ гэхээр EBRD-тайгаа ярина. Тэгээ нөгөө нэг захиалагч нь яах вэ тэндээс л болж таарч байгаа юм. Тэгээ одоо жишээлээ SMIZGOV-ийг юм ээ. Одоо ороод үтсэн ч болоо. Бид нэр ингээд жидүүгийн одоо жидүүд хэрэгтэй платформ хийсэн байхгүй EBRD-ийн санхүүжил дээр. Тэг чи одоо хэдэн жил юм бэ? Одоо ажиллаж байгаа хог баахгүй маллаа баахгүй маллаа баахгүй. Тэгээ бид хэд чи ингээ яг EBRD дээр болгоод хүмүүст нэг ингээ өгч чам. Тэгэл ард нь эзэн баахгүй. Эзэн нь яадаг вэ гэхэлэр засаг нь энэ одоо энийг үргэлжлүүлж авч явах хариуцлага хүлээдэг. Одоо юу хэлээд бас нэг гоё юм байна. Оо shit. Нэр нь мартчихлаа. Jazzy-ийн нэг амар гоё төсөл. 5-6 жил жазатийнх нь ингээл юу яагаал хөрхө төсөв батлал энийгээ идэвхжүүлэх төсөлгүй энийгээ өшөөний ийм модуль нэмэх өшөөний ингээ гэл оо би бүр нэрийн мартчихлаа тэрний бүр нэрийн хэлмээр байна аа чаас за энэ юу гинц санаал хэлнэ тэр жишээлбэл ингээл заавал меншн хийх хэрэгтэй харин тийм бид нар ингээ хийгээд өгчнө өгөөл тэгэл нөгөө засаг одоо тийм агентлаг юу ч хийлээ те ер нь ингээд юу ч хийдэг юу ч тэгэл бүр ингээд л хэрэгтэй нэг мэрэгжлийн боловсрал олголж малгадаг тийм юм аа нэг тийм бичиг одоо ойдлч гэдэг юм уу гагнуурч гэдэг юм уу те энэ мэрэгжилцэг юм ээ шүү ёо тэр би жазет тэр германы одоо энэ засгийн газрын энэ санхүүжилтийг ингээд би бүр ойлгохгүй. Яагаад бүгэ тэд нар үнэхээр хичээсэн. Одоо айгүй бол байхгүй болсон. Энийний энэ ард явж байгаа байгууллага зүгээр fuck. Сүүлийн 5-6 жил, 7-8 жил ч байна. Унахчих жоохоо. Тэр Монгол улс бэлэн бишээ. Одоо донор байгууллагуудаа бити ийм одоо мөнгө өгнө. Болдог бол наад харин нэг одоо 20,000, 50,000 доллар юмыг нэг стартапаар нь юм хийлгээд баг стартапын дэмжсэн юм хийсэн бэл. Энэ government-ийн софтвер бол одоо уучраалт. Аа. Баанг солигд. Аа, Эстоны жишээнээр одоо нөгөө ярьдаг жишээгээ л юм л да. Тэгтээ манай одоо төрийнхэн бол за эго гэдэг талаас нь одоо кул талаас нь яриад байгаа юм. Гэхдээ тэр ингээд бүртгийн тулд чир чин дандаа хувийн компани нь эхлээд төрүүлж хүмүүс хагалсан болж таарад байгаа хгүй юу? Бүр эхлээсээ үүсгэх юм бол 96 онд чинь ялаг одоо пост совид орно шүү дээ манайх шиг тий. Тэгснэ 96 онд одоо хүн болгоод нэг компьютер өгч юм хөөт болгоод нөгөө үеийнхэн чинь айгүй гай болонготой одоо гайхамшиг тохиолдолд Skype нь гинт гараад ирсэн тийм сэрэд тийм 2 жилийн дотор гарч ирсэн. Тэнгүүтээ тэрний дараач ихээ оо окей эдэр шиг ингэ байж болтгүй юм байна гэдэг. Одоо бол яг нэг хүн нокт юникорн тэр хүн нэг тийм нэг
Тэгээд ардын баатар гэж үндэсний баатар гэж үздэг. Манайх шиг одоо бүх биш те. Тийм тийм. Яг уу би энэ дээр нь бол нэг ийм юу. Тэгэхээр ингээ ярихлээр өнөөдөр манад ардын баатар маань хэтэрхий цөөхөн байгаа байхгүй. За яг Amd Global маань байна. За Монгол NFT. За Intel Mine гэл ер нь яг үзэж ин л да ихсгээл бид үзээд. Гэхдээ бид нэр өнөөдөр ер нь бол яг энэ тогоондоо л энэ community нэг дотроо л би нэг юм мэдээд байгаа болохос бид нэр цахиурын үндэд үт юм уу? Сингад үт юм уу? Тэ? Хүлийн зөвшөөрөгдөг байгаад байгаа байхгүй. Тэгэхэр чинь юу гэсэн үг вэ гэхээр би бас өчигдөр нэг ярилцлаганд ороод хэлчихсэн. Монгол ардын намын бас усан их хүлийн гишүүн Сухатар гэдэг хүнтэй ярьж байх та. Ингэ шийдэл байна мэн үү? Бид нар муу ажиллаж байгаа. Яагаад вэ? Бид нар муу ажиллаад байгаа байхгүй. Одоо энэ фаундрууд нь, удирдлагууд нь чи бид нар ингээд зүү газрыг зориод тийм үү? Аа. Одоо инженеруудынхаа энэ чинь бүтээмжгүй ингээд тендер хийгээд копи паст хийгээд байна гэж би чиний цагийг хулгаалаа л байгаа байхгүй. Чи яанд одоо чамд бол нэг одоо 10 15 жил л байгаа шүү дээ. Чиний дараагийн үе тэр чинь ингээд гүцэх байхгүй. Гэтэл би энэ цагаас чинь ингээд хулгаалаад байгаагаа хэлэхгүй байхгүй. Цалин тавьж байгаа нэрээр хүний айм амьдралыг хулгаалж байгаа байхгүй. Ер нь бол чиний цагийг чинь фак үрж байгаа шүү дээ. Цалин өгж байгаа нэртэй одоо хангамж өгж байгаа нэртэй ингэж байгаа нэртэй. Гэтэл тэнэг явахгүй гарахгүй төсөл дээр ажиллаж байгаа бол чиний цаг хулгаалагдаж байгаа. Өнөөдөр энэ л амар шившигтэй юм болчиход байна. А тэгэнгүүт би яг нөхөрт юу гэж хэлсэн бэ гэхээр бид нар энэ амжилтын түүхийн тавиагүй миний буруу баггүй юу? Чи яг стонтой адилхан баггүй юу? Бид хэд төрүүлж ингээд боломж байгааг нь гялалцт харуулад одоо анар Японд очиж хагаваад тий Японд ингээд компанибан ингээд магадгүй одоо нэг 2-3 жилийн дараа 400 500 сая доллараар зарагдаад чинь цахиурын үндэд ингээд дараагийн өөр Intel Mind нэг газар Европт инглээч гэдэг юм. Ингээд эсвэл ингээд цахиурын үндэд бид нэг 3-4 компанитай болчиход энэ government өөрөө юмыг өөрөөр харахгүй. Энэ утааг байна уу? Энэ төвчрлийг өөрөөр харахгүй. Окей. Тэгвэл MJ та нар ирсэн ингээд ийшээ Төв аймаг руу газар заагаад өгье. Танай community чинь ингээд харахаар барай. Сургуулаа барайд хамт олонныхаа кампусыг барьхлаар ингээд 5000 хүний экосистем харагдаад байна. Та ийшээ явчвал төвчрэл энэ багслаа гэдэг ч юм уу тий. Оо миндээ мэдээлэл миндээ чи ийшээгээ одоо юу шүү ойрхон хинтигийн ийшээ ч юм уу тий. Яа танаа 100000 хүн ийшээ авчих. Тэгээд надаа дагуур хотоо хий. Бид нар ийм юм ярих хэрэгтэй байхгүй. Тэгэхээр бид нар чатаагүй болохлээр өнөөдөр бид нэг том шинага яриа. Тэгэхээр яаж бид нэр гэрэлгийгэ авчираагүй амжилтын түүх яриаггүй болохлээр хий чантаагүй болохлээр манай government-ийн хүмүүс яаж сэтгэх юм бэ? Яаж тэр чинь бид нар харуулаагүй болохоор чинь одоо нөгөө аав нь хүүгээ ингээд яншихаас илүүтэйгээр хийгээд харуулаад үлгэрэл мүлгэрэл гэдэг штеп. Яг л тэр ихгүй. Одоо энэ ингээд сайхан кейсүүд чинь харах юм бол бизнес нь л урд байгаа байхгүй. Тэгэл тэрий чинь хүмүүс нь тэгэнгүүт ингээд Ардын Баатар эднэрийн замаар явна. Уул уурхай биш шүү. Бид нар оюунлаг ингийн энийгээ дэмжиж, энэ залуучуудаа ингийн доллар орж ирж штэ гэд ингээд байвал энэ засагч өөрөө ингээд дагаа чавс дээшлэх байхгүй. Тэрнээс эднэр экосистемийг гоё болгоод эднэр ингээд гэсэн. Ямар ч тийм түүх, дэлхийн айлч түүх юм байхгүй. Яаж хийж байгаа бол бизнес нь цойлол тэгэл энэний араас засаг нь ингээд хөөгөл мөлхөл тэгэл орчин яадын юм юм сайжрал ойлголт боломж шүү дээ яана энэ ч одоо юу вэ гээлтэй ингээд явах гэх. Тэгэхээр би энэ дээр бол харин хатуугаар хэлэх юм манай энэ яг бүгд нэ бүгд хичээж байгаа. Ер нь бол бүгд хичээж байгааг мэдчихэж байгаа. Тэгээ бүгд л мөрөөдөж байгаа бүгд л сойрч байгаа. Гэтэ өшөө жоохон хичээх хэрэгтэй. Бид нар чинь энэ гэрэл гээгийг авчрах юм. Тэгжиж засагч дээр манай энэ утаа мутаа эрүүл мэнд төвчрэл энэ юм уу шийдэгдэх байхгүй юу? Найд чинь тэгжиж бид нарт тийм ингэж дараагийн хөв. Тэгээ бид нар чинь нэг ядаж хүндээ нэг жилийн 60,000 долларын салин өгье л да. 3 хуваасны нэг нь ядаж те. 3 хуваасны нэг нь ядаж. Одоо Монголд 50,000 долларын салинтай инженер хэдэн хүн байна? Сорын шүү дээ. Жилийн 50,000 гэсэн. Сарын 50,000 гэдэг чинь жилийн 60,000 гэж байгаа байхгүй юу? Нэг бонустай 80,000 гэдэг юм. Жилийн 60,000 долларын
цалинтай инженер хийх юм чи хийлээ. Байхгүй тий, уул уурхай компанид байж магадгүй. Уул уурхах үүг чадахгүй шүү дээ тийм одоо. Тий. Тэгээ одоо энэ төвшөнд бол ер нь бол сайн инженер нэг 5 сая хэвчэн үлэгдэж байна. Тий, ер нь тэгэхэр чин ингээд бид нар чин өнөөдөр эмгэнэл өнөөдөр энэ л байгаа хэрэг. Өөр нэг 60 мянган долларын цалинтай нэг 150 хүнтэй болцсон байхад Come on, энэ ч одоо ямар их мөнгөний долларын ус бол Монголд орж ирэх юм бэ тий. Тэгэхэр чин ингээд одоо энэ 150 хүнтэй компани яаж энэ утаанаас холдох вэ? Яаж энэ хүмүүстэй гой боломж олох вэ гэвэл окей за бид нарт энэ Батсүмбрийн энд одоо юу гэдэг чинь нэг 10 га газар сургуулаа бариад офс нь одоо офсоо тах чинь байхгүй шүү дээ. Юу нэг хурлын өрөөл байгаа байхгүй. Би одоо жишээлбэл тийм л юм их гэдэг. Хурлын нэг хэд өрөө тацэд. Тэгэл бусдууд нь бол эн чинь банк мангтайгаа холбогдол хүмүүс нь тэндээ хаустай. Тэгэл кампуст ингээд нэг 150-500 эсвэл 1000 хүн гэж байждаг. Энэ өөрөө одоо энэ засгийг байна уу? Энэ орчин, энэ утаагийн төвчрлийг юу ээдин те шийдэх хөхгүй. Цаг хугацааны ирэхээр одоо гоё болчоосоо гэж одоо найдаж байна. Гүй болчоосоо биш. Энийг бид нар 3 жилийн дотор л хийх хэрэгтэй. Гадаа зах зээлрүүл юм хийх хэрэгтэй байна. Гэтгэл чи ойлбол окей за хурдан доллар бол хурдхан 2 жилийн дотор би одоо байгаа хүмүүсийн ха цалин 60 сая доллар болох нь гэж чи зөөрөх хэрэгтэй. 60 болцсны дараа эн чинь бүр ичмэр тооштой. Би одоо очиод хүнд өгдөггүй байж би 60 сая доллар өгдөг гэвэл оо тийм үү манайх танай инженерүүдийг чи авч болох уу авцсаар илж болох уу? Sorry өнөөдөр 125-аас 175 сая доллар нь минимум баггүй жилийн. Бид нар өнөөдөр яаж амьдраад байгаа юм бэ? Яаж хүмүүсээ ингэж амьдруулад байгаа юм бэ? Бид нар ингэж одоо хүний айн амьдралыг одоо юу гэдэг ингэж тоглож болохгүй байхгүй. Тэгэхээр чи бид нар өөрсдөө ингэ хурдтай өөрсдөө инрүүгөө ингэж зоржиж энэ боломжийг ингэж эргээд хүмүүстэй өгөх байхгүй. Инженерүүд явах хөстөө, Америк явах хөстөө, гадагшаа явах хөстөө. Яатсан гээд байгаад яатсан гээд одоо яат баг цалинтай утаан дотор бүтггүй захиралтай ингээ байгаад тах хэвээр. Мөрөөдлөө олоогүй байгаа эсвэл одоо хийх юм олоогүй байгаа компани инженерүүд явах хэвээр. Израилийн жишээн дээр байдж штэ. Хөө дүр нь болно штэ тий. Хар израилч тэр одоо юу лээ? Стонч тэр манад бол амар ахтцсан жишээ шүү. Энэ бол тий. Бүр ийм жишээ ахгүй юу? Юу нь бол энэний наа нь одоо бид нар бүр Ада яг тийлд маань ингээд тий яхад ялтчгүй гоё үнэхээр ингээд хөөлс чиш хөөлс чиш яахгүй. Гэхдээ тэрийг бид нэр ойрхон гэж үнэхээр бодож болохгүй. Тэр чинь үгүй sorry төрөний нөгөө maturity-гаараа хамаагүй өөр maturity явж байгаа хгүй. Хүүхэд том оны юм яриад байна гэсэн. Юу нь бол тэгсүг. А гэхдээ бид нар мэдээж тий одоо болж өгөөл үсрээд анги алхасдаг штэ. Их гэж үзнэ. Тий. За тэгвэл Монголд одоо entrepreneurship хийхэд USS одоо Европоос ч гэдэг юм уу Сингапур, Малайзиас юугаар ялгаатай юм шиг тань санагдтыг? Аа үгүй ер нь ийм юм. Бид хэдэд ер нь ийм байхгүй. Одоо жишээлбэл Алтан Уян гээд балет чинь ч юм уу те. Эсвэл одоо Ариун Болд гээд дуучин ч юм уу те. Эсвэл одоо UFC-ийн тулаанч ч юм уу те. Эсвэл манай одоо хөндөө үргэлтийн саний супер дэлхийн авраг маань юм блэ. Бид нар бол ерөн зүгээр ингээд зовлонд тий ингээд экосистем байхгүй одоо юу гэдэг чинь тий ингээд бид нар чи яг ингээд бус туулс орнотой харьцуулах харьцангуй юм байхгүй талтай байхгүй энэ нэг ингээд гоо одоо яаж яах банкны картаараа төлбөр төлөхөд хэцүү гэдэг ч юм уу тий олон улсын төлбөр төлөхөд хэцүү ч гэдэг юм аа тэгэхээр ууг нь энэ ингээд шарилж Энэ ингээд зэрлэг дотроос бид нар ингээд цойлоод гарч ирж чадах чадвал супер ихгүй. Бид нар тэгж л ер нь гарах хэвээр угаасаа. Аа яг уу босод тийм улс орнуудтай ингээд харьцуулахаар яг ер нь бол одоо юу гэдэг томоохон чиний сайн ингээд одоо зүүн өмнөд Аз ч юм уу те ер нь ингээд Европын тодорхой улсууд бол экосистем рүү бол амар анхаарч байгаа. А яагаад анхаарч байгаа гэхээр эднэрт аль хэзээний ер нь бол тодорхой хэмжээнд амжилттай кейсүүд гарцсан байхгүй. Тэгээд ирэхээр одоо засгийн анхаарахаас өөр арга болж байгаа. Одоо жишээлбэл зүүн өмнөд Аз руу гэхэд хятадын хөрөнгө оруулалтын сангууд ямар их мөнгө хайж байна. Тэнд байгаа тэр 200 гаруй сая хүн,
Вьетнамын 90 сая хүн, Филиппиний 100 орчим сая хүн гэд энэ хүмүүсийн энэ хүний тоо гэдэг юмд татагдаж тийшээ. Захиурын өндөгөөс ч вэ нү, Хятадаас ч вэ асар их хөрөнгө орж байгаа. Партийн болох гэдэг нь тийм тийм. А Европ бол бас чим айгүй одоо биднес чи ингээд зөндөө аялж ингээд очоод пичигээл тэмцээн уралдаанд ороод ингээд юмнууд яг хоо ингээд гайгүй харсан. Европ бол яг хоо ийм үнэлгээ, компаний үнэлгээ ч юм уу тий тэр тал дээр ингээд айгүй тийм тогтцсон юм билээ. Жишээлбэл одоо seed round нь барыг нэг 300 мянга 400 мянга зэнгээ байхгүй. Америкт бол одоо жишээлбэл шалгандаа шүү дээ. 3-аас 15 сая доллар ч барыг seed нөхгүй. Хэр чи ингээд амар зүрхтэй байгааз. Тэгэхээр яг уу дэлхийн хөтөл компани юмнасаа зах зээлээсэл болж байгаа л доо. Гэтэе ер нь зүүн өмнөд Азч тэр Европч тэр ер нь бол одоо захиурын хөндгийн үнэлгээ гэдэг юм уу тэр хэмжээнд бол хур хаа байсан болоог. Тийшээ бол зөрөх шаардлага ер нь бол баахгүй. Ерөөсөө захиурын хөндгийг чи ингээд одоо юу гэдэг хүн болж төрөөд хүн ер нь яах вэ? Одоо энэ дэлхий дээр байгаа хамгийн сайн сургуульд сурна гэж хүн Харвардд би орно гэж ер нь амбицилдэг үсттэй тодорхой хэмжээнд те эсвэл одоо би Маккензид ажиллана ч гэдэм үү ер нь ямар ч хүн нэгдүгээр план юм байдаг. Тэгэл яг хуу B C D E F G планууд ингээл яг хуу ингэдэг. Тэгэхээр ер нь яг хуу миний хувьд бол бид нар өнөөдөр Монгол инженер энэ Монгол стартап захиур өндөд л гарах хэв. Энд л бид нар хөрөнгө оруулалт аваад хинбэ гэдгийг харуулж чадах юм бол манай дараа дараагийн одоо үе дараа дараагийн компаниуд маань энэ одоо боломжоор дамжигдаад ингээд явахгүй. Тэгэхээр ер нь энэ захиурын хөндөд амжилттай одоо хөрөнгө оруулалт хийж байгаа энжил байна уу? VC-нууд ингээд Persian ч юм уу те энтгийг ч юм уу ингээд эсвэл одоо Израиль ч юм уу ингээд энэ нөхдүүдийг харахаар ерөөсөө ялтчгүй эхний баг л аахгүй. Эхний багийн, эхний 5 багийн, эхний 10 багийн бусдтай яаж боломж олгох уу гэдгээс л бүх юм үүссэн баг. Тийм. Тэгэхээр амар гой гой түүхүүд байдаг шүү дээ. Одоо peer VC гэд байт юм аа. Одоо энэ Airbnb, Dropbox гэдэгт одоо 350 мянга ч юм уу хөрөнгө оруулалт хийсэн жижиг юм angel investor гэж Persian invest Persian angel гэхгүй. Одоо тэгэж байгаа жижиг юм seed invest энэ тэр. Тэр мэр чинь юу вэ ингээд одоо тэр Sequoia-гийн нэр нь үртчихлээ. Sequoia-гийн айгуу том партнерт 10 хүдэн жилийн өмнө уулзаад хевс мьюс зарах гэжсэн баахгүй. Ер нь бол тэгж аваад айгуу ингээ гой сэсийг чад нэг ч хевс зарч чадаагүй. Гэтэ ойлгосон юм нь би танд ингээд гой Persian одоо стартапынхаа community ингээ уулзуулээ энэ төргээд те. Тэгж явж явж байгаад тэгээд хамгийн анхны Sequoia-гаас сайн хөрөнгө оруулалт авсан тэр Dropbox-ийн багахгүй одоо энэ жилд 10 хэдэн жилийн өмнөх баг team case тэгэхгүй. Тэгэхээр ерөөсөө яг ингээд одоо юу гэдэг нэ яаж хийж байгаа л бид нар очих хөстө. Яаж хийж байгаа л тэнд нэг очсон бол 5 болох хөстө, 3 болох хөстө. Тэгэл 10 болох хөстө. Тэгжиж л бид нар өнөөдөр ер нь бол гэрэлт ирээдүй харагдана. Тэгжиж энэ impact нь эргээд одоо Монголдо тэр чинь бооштой. Энд хөрөнгө оруулалт авч чадах юм бол чинь Монголдо ингээл юу гэдэг чинь окей. Бид нар инженерүүдэд бэлтгэхийн тулд бид нар одоо ингэнэ тэгнэ гэж ч юм уу те. Хөдөө гадаа очиж сургуулиар л онохгүй. Эсвэл те. Эсвэл байгаагийн одоо рентлээд өнө хөдөлж аваад энд ингээд бид нар жилдээ 500 хөтөлсөдөг богино ингэнэ гэдэг ч юм уу. Ингээд хурдтай ингэчингүүд эн чинь хүүхдүүд маань бол харж байгаа шүү дээ. Залуучууд ингэ харж байгаа. Одоо ингээл 11, 12 дугаар ангид одоо манад 12 дугаар ангид сурж байгаа. Эсвэл 12 ангид төгссөн хүүхдүүд инженерээр ажиллаж байна шүү дээ. What the fuck? Би бүр ингээд энэ ч одоо 2010 онд 11 онд бол арай л different story байсан шүү дээ. Арай тийм байгаад гэхдээ одоо бол ингээд бүр хүүхдүүд өөртөө ямар гоё болсон. Би ингээд gap year авж байгаа. Чи би нэг уулзаж байгаа шүү дээ. Би одоо gap year авч байгаа. Тэгээ би ер нь яг өөрөө юу хиймээр байна? Яамаар байна? Энийг ингээ ойлгох гэж байгаа. Гэтэж чадах. Аа, cool. За. Окей. За чи тэгвэл ингээ тэгэл.
Тэгээд бид нар чинь өөрсдөө олоод тэгсний ха дараа би оо яг ингэх хэвстэй юм. Оо би ингэмээр байх гэдэг шийдвэрийг гаргана гэж аах. Одоо ээж аав нь ч ямар ухаалт болц. Би бол одоо бас хүүхдүүдэд ботхоор аа би gap year авнаа. Би ингээд DJ хийнэ минийг лотос. Оо минийхөө яана инэ ингээл айгуу тэгэл ахалт. Гэтэ бас айгуу тийм ер нь open болчихжээ. Ер нь. Тийм ээ тий. Та сая ер нь төгсгэлийн тухай амьдралын зорилго тий яг яах гэж одоо амьдраад байгаа юм. Тэнгүүд би тэндээс ургуулад таны хувьд одоо яг минд орших гэдэг хүн рүү хөдөлөө ингэж оръё. Яг эхлсэн яагаад старт энтерпренершип зам сонгосон юм? Одоо амьдралын зорилго хүн бол окей сайхан энэ хүсэж байгаа тий. Яагаад энтерпренершип зам сонгоцیں? А нөгөө тал төгсгэлт нь яг төгсгөл яг юу вэ? Яагцэн гэвэл та одоо амьдралдаа ялцсан гэж үзэх юм. Аха. Тий яг уу ялцчихгүй нөгөө миний харсан өнцөг бол ер нь л бизнесээр би чинь сурах гэж явж байгаа шүү дээ магистртэй. Миний мөрөөдөл бол тухайн үед 2008, 2007, 2009 онд бол илүү за MBA хийн, тэгээ магистра хийн, бизнесийн магистра хийн. Тэгээд илүү нөгөө консалтинг бизнес талтай байсан. McKinsey ч юм уу, Boston Consulting Group ч юм уу, одоо Accenture ч гэдэг юм уу, тэгээ Deloitte ч гэдэг юм уу. Энэ ийм консалтингийн ер нь гэж ер нь өөрөө одоо би мөрөөдөж харж исэн байхгүй. Тэгээ ингээд яг очиход чинь ингээд ажил хийгээл ингээд тэгэл өөртөө цаг гараал, ном уншаал. Тэр үед тэгтээ яг ойлгосон юм нь энэ бол corporate cog юм байна гэдэг одоо cog тийм одоо нэг араа гэдэг шүү дээ санана. Ингээд байхгүй болсон ч гэсэн ингээд яг явжлаа тийм. Тэгээд яг явахтай тийм тухайн үед бүү ах л ер нь хэд хэдэн ном уншгээл хэлчихсэн л та одоо бүү ах ч гэсэн стартап Монгол хэлний стартап бүү гэдэг лөө. Тийм босны бүү гэдэг. Ахчин шүү дээ. Тэр үн чинь яг Бостонд бит хоёр таарад тэгээд айгүй ингээд би ч бас нөгөө одоо юу гэдэг юм те нэг тийм эцэг маань амх аав чинь ингээд нэг 6 настайд бишээ 6 дугаар ангид өнгөрцөн. Ер нь бол ийм хүнд бас одоо юу гэдэг чинь ингээд нөгөө харах одоо нэг хүн харах хэрэгтэй шүү дээ лидер энэ хүн шиг болно ингэн гэдэг чи тийм үү одоо рол модел талын юм одоо жоохон сул тийм үн чинь аага харахад л аав байхгүй тэгэнгүүт ер нь бол ингээд айгүй жоохон итгэмтгий болцсон тий тэгээд бүх ахтайх болдгоо код кейс шүү өөрөө л яг бад кейс байна тийм дими үнд итгээд тий тэгээд бүх ах болохоор айгүй гой гой яг номнууд хэлсэн байхгүй яг энэ Malcolm Gladwell гэдэг нөхрөөдийн энэ Daniel Pink гэдэг нөхрөөдийн за Seth ч юм уу Seth Godin, Chris Brogan ч гэдэг юм уу тухайн энэ гаруудыг бол яг уу бас зарим нь өөрөө ч мэдээл тэгээ яг номонд нэг нилэн хэсэг жоохон ороод тэгээд нэг өөрийгөө таньж олсон юм аа би ер нь яг ингээд одоо ээжийнхээ мөнгийг үрээд би ч мал яг тэтгэлэг аваг байхгүй одоо хүм одоо юу гэдэг чинь магистрт бол одоо full bright ч гэдэм үү, achieving ч гэдэм үү. Одоо ингээ гой гой тийм тухайд яг юм цөөхөнчсэн баг. Тэгтээ яг боломжууд байсан л да. Би чадаагүй. Тэгээд ингээд бодсон юм. Тэгээд эн чин хараачил хийж байгаа. Тэгээд ээжих юм өнгө гүрж байгаа. Тэгээд магистрт сурна гэдэг. Өөрөө бизнес хийж үзээгүй байгаа гэдэг тий. Тэгээд бизнес хийж үзээгүй бизнес сурна гэдэг ямар би тэнийг юм бэ гэдэг. Тэгэл юу нэ боцно гээл гэсэн чинь мэдээж ээж юм ээ үед нэггүй минийхөө юм адуусах чи ингээд чи одоо энэ ингээд 3 4 жил байгаад ингээд одоо сургуульд орчод яад үгүй яг би боллоо гэ. Тэгэд юу нь бол ер нь эхэлч. Тэгээ яг уу тэр харсан юм нь бол яг уу яг тухайн үед бол тийм сошиал медиа маркетингийг интернетийн чинь тухайн үед бол 2.0 гэдэг л юм байсан шүү дээ. Одоо л 3 web 3.0 гэж ярьж байгаа болс тухайн үед л чинь шүү дээ. Хоёр нээс ах. Тэгээ ер нь бол яг интернет маркетингийн агентлаг гэдэг чинь бол яг миний анхны инээш санаас байхгүй. Тэгэл яг нөгөө нөхдүүдийг энэ сошиал медиа ашиглаад олон уст гаргана. За тэгэл яг хуу дунд нь чи ингээд л Y Combinator-ийн юм төд хөдөлгөө гарч ирж байгаа. Бүтээгдэхүүн хийх хэрэгтэй юм байна. Сервисээр бүтэхгүй юм байна гэл ингээл санаанууд мачур болол бачурлал дунд нь open source гэж орж ирэл. Одоо тийм яг хөө ингээд юу ер нь хийцэн байхыг хүсэж ийн вэ гэхээр тийм ингээд Израиль байна уу Стонл байхгүй улсаа тэр хэмжээнд л авчи тийм ямар ч ус нэг тодорхой хэмжээнд нэг 5-10 компани одоо магадгүй за би нэг 50 хэд гэдэг юм уу
одоо 40-д тийм дараагийн 10 жилийн тухайд тийм яг удахгүй ах уу дараагийн 10 юм уу 15 жил за нэг 20 жил гэхэд нэлээд хэдэн компани гарцсан. А эргээд одоо энэ утаа гэж байгаа хөгжрөл гэж байгаа бидний энэ нийгмийг ингээд стресдүүлж байгаа одоо имлэгч юм уу тийм ингээд имлгийн хүртээмж шинэ юм чинь өнөөдөр амар шударга биш байгаа шүү дээ. Яг Монголд ингээд өнөөдөр зүгээр ингээд жирийн ингээд бид нэр үйлчлэгийг авах юмнууд чанга байгаа хөөхгүй. Энэ юм маань ингээд нэг айтаахан болчоос одоо ирэх үеийн нэг монгол хүн юм чинь ямар ч үгүй юу монгол хүн гэж их нотог мөтгдөг бүхэн л юм тийм шүү дээ. Хүн болгон л ер нь одоо бид нар нэг ингээд зарим юм дээр бас бүлтгсрээд идэв. Одоо нэг хятад хүн, Израиль хүн, Стон хүн гэдгүү юм шиг ингээд хүн болгон л угаасаа л ер нь эн чинь төрж өссөн нотог бас юм баа л ингээд гой болгоё л гэж бодож байгаа. Одоо манай подкаст нэрчсэн Улаанбаатарын тэгл гэсэн үг багхгүй ер нь бол. Тийм тийм. Тэгэхээр угаасаа энийг бол хүн болгон хийх ёстой. Энэ экосистем, энэ улсыг арай дараагийн нэг түвшинд аваачих ёстой. Монгол айдентити, Монгол компаниг дэлхийд тодорхой хэмжээнд таниулах ёстой. Иргэд эн чинь хариуцлага болчих жоо. Одоо би 3 хүүхдээ тий ямар нийгэмд үлдэх. Би ингээд одоо юу гэдэг юм Америкт очиад амдраад тэнд ингээд яаж болно? Гэтэ би ясаа тавих та Монголд л ирнэ шүү дээ. Тэгсэн чинь нөгөө Монгол яс тавьдаг газар юм уу гэж хэлсэн. Ирнэ шүү дээ. Anyway. Гэтэ ер нь хүн чинь нэг хүн л юм чинь их нутагтаа л ирнэ шүү дээ. Тэгэхээр одоо юу гэдэг юм хөгжил дэвшлийг аль болох авчрахыг хичээн олон амжилтын түүх захиурын өндөд одоо бүтээхийг зорин те олон компани туслахыг хичээн. А тэгээд эцйн дүндээ бол тийм Монголдо ирээд сайхан монголоор аялаа тэгэл говьж гал эргээд харахад гой нэг тийм одоо хийж бүтээсэн юм ихтэй олон компаниудад тусалсан олон хүний амь амьдралд бас хүрсэн тий тэгэл энгийн симпл тацэд бас нэг цаг үедээ бүтээгд тэрнээс биш бол одоо тэдэн үеэрээ дурсалтан тэр нь ч одоо юу юм ямар ч үсэн энэ цаг үедээ байж болох өөрийнхөө гаргаж болох бүхэл хүч нөөцийг гаргаад тэгээ сайн энэ цаг үедээ л тэгээд одоо чамд нөлөөлж чадваа бүсгүүд нөлөөлж чадваа тий ядаж ингээ үтсэн нэг 1000 хүн нөлөөлсөн бол тэгээл хаппи чинь л бид нэр энэ юмнасаа л нөгөө урам зориг авч чадахгүй бол тэгээл ч бас одоо нэг үгэн болчоод нэг галын өмнө суучаа тий бодлоо шүү дээ өнгөрсөн юм аа бас бодоод үзэнгүү за өөрөө төлөө явж гэсэн үү аль эсвэл бол одоо илэг нэхнүүтэйгээ төлөө амар төсвөртэй байхгүй байхгүй тий эн чинь ингээл тий нөгөө яхуу ингээд хатуу ер нь бол фокуслаад хатуу зорилго тавиад бүтээгээл үзэж байгаа шүү дээ тий тэгээд энэний чинь одоо далимд нь олон юмнууд ингээд өөрөө одоо юу гэдэг нь тэр зорилго руу ингээд явчих жоох байхгүй тэгэхэр чинь тий өөрийн чинь бүтэн өрөөлийн чинь бүтэн компани чинь бүтэн хөрөнгө оруулагчийн маань чинь бүтэн улсын маань ч гэсэн юм бүтэх байхгүй. Тэгэхээр өөрөө тийм том мөрөөдөж том зорилготой байж яах хэрэгтэй. Захиурын хөндөд тамглана гэж сайн ярьсан. Ер нь одоо яг тэр цэг яг юу би одоо ялтын цэгийг сонирхоод талд манай сонсогч бас ингэж сонирч байгаа. Ер нь яг яавал бид нар захиурын хөндөд гарчлаа гэж үзэх юм бэ? Одоо том компани эквайр хийгдэх юм уу? Эсвэл бол бүтээгдэхүүний одоо борлуулалтын орлого тэтэссэн зүг гэдэг ч юм уу те яг зөв тамглан гэдэг нь ер нь айгүй энгийн ер нь ихний хөрөнгө оруулалтыг л авах асуудал seed fund те нэг 5-аас 10 сая доллар л босгох асуудал хгүй энэ өөрөө яг уу энийг бол өмнө ингээд судаагч энэ төр бас co-founder-ууд энэ төр болж байгаад хийжсэн түүхүүд бол байгаа гэтээ яг уу тэр компани нөгөө амжилттай яваад уу судаагч юм чи монгол инженер юм байна окей монгол компани тэгвэл өрөнгө оруулах болсон юм байна гэдэг юм. Тиймэрхүү юм яг хаа жоохон ингээ айхтар болчиход байгаа. Гэтэл ерэн зүгээр зорилго нь ихний өрөнгөийг нэг компани л авахгүй. Ингээд чадна гэдэг чинь дараагийн одоо юу гэдэг нэг 3-аас 8 сарын хугацаанд дараагийн нэг 3 компани хөрөнгө оруулалтаа авах боломж нь нээгдэхгүй. Тэгээд эн чинь стартап ч өөрөө ихний өрөнгө оруулалтаа авч чадна гэдэг чинь дараагийн өрөнгө оруулалтаа авах дараагийн хөрөнгө оруулалтаа авах боломжууд нь тодорхой хэмжээнд нэгдэх хэвхэв. А тэгээд хэтэрхий супер тэнийг юм хийлтчихвэл бол acquire хийдэн эсвэл IPO-го зорж болно те. Ингээ явахгүй. А энэ бол өөрөө тэгтээ
ингээд зүгээр яг тэр тамгална гэдэг нь зүгээр санаа амжилт гэдэг нь зүгээр ер нь жижиг юм ч гэсэн бид нар ингэж одоо энийг амжилт гэж харж энийгээ тамгалчлаа гэж харах тий. Тэгээ гурван компани хөрөнгө оруулалт авцныг одоо тамгалчлаа гэж харах. Бид нар одоо ингэ цааш таална гэдгийг тамгалчлаа гэж харах. Тэгэхэл хэрэгтэй. А тэрнээс айх тэр тийм борлуулалтын орлого IPO эсвэл яг series C-г авчих юм бол тамгална гэсэн тийм томьёол бол айх тэр байхгүй. Гэхдээ бид нар чинь нэг одоо бол ер нь 1700 онд байдин тий. Одоо англичууд эсвэл одоо францчууд Америкт хөл тавиал гэж байгаа шиг л яг стартапын технологийн стартапын газраа нэг л явж байгаа тийм тийм ер нь тиймэрхүү байгаа байхгүй аха тэгэхээр зүгээр инженеэр тэнд ихний элчэнд хөрөнгө оруулалт авах гэхдээ тэр нь зүгээр аваад фейлдэд байвал тэр чинь бид нарт эргээд муугар нөлөөлөл шиг тийм айл болох тэгэл тэр чинь гүрийж байгаа л үр дүнд хүрхэл тохоо авах энэ гэхдээ би яг тодруулсан энэ бол дан ганц мөнгөний тухай асуудал би биш явах гэж бодоод одоо биш тийм тийм 5 сая доллар гээд ингээд зарчлаа гэж бодъё л да. Магадгүй одоо юу гэдэг нь те койны одоо трейдер одоо яндоороо гэдэг юм уу те 5 сая доллар босгох бол бас боломжтой болсон шүү дээ одоо бол. Тэр зам одоо яг яах вэ? Ялхаа нь юу юм? Тийм зам биш. Зүгээр ер нь нөгөө институцийн хөрөнгө оруулалт гэдэг бол амар ондоо. Тийм койн стратегийн хувьд юу яваад нарт ямар хэлсэн? Аа зөв зөв. Стратегийн хувьд ер нь бол нөгөө топ одоо бид хэд бол жишээлбэл дэлхийн топ 10 хөрөнгө оруулалтын сангийн 6-атай нарцж байгаа хгүй. Аха. Шууд партнертай нэгэд бичээл тий. Одоо нэг грин даалгавраа хийгээл ч юм уу. Ингээ явж байгаа хгүй. Энэ өөрөө а энэ 10 компаниас авнаа гэдэг бол тэр чинь seed-с IPO хүртэл хөрөнгө оруулалт хийдэг гараад байгаа хгүй. Аха. Тэгэхээр Монголд тий ингээд яг хаа компаниуд тэр бумаар нь босгож чинь энэ бол биш байхгүй. А яг Америкт тэ яг висигас 5-10 сая доллар татна гэдэг чинь хамаагүй өөр юм байхгүй. Энэ яг цаа нөгөө институт ажиллаж байгаа л да. Институт чинь одоо юу гэдэг нь due diligence хийн. Тийм яг би ингээл тийм 5 сая 10 сая доллар татах гэд мөнгө татах юм шиг мөртлөө энэ чинь ард нь энэ стандартыг хангасан шүү. Зөв гэсэн асар олон due diligence ажлууд хийдэг. Хуулийн хүрээнд тэгээ үт чинь одоо founder fit нь ямар нэ хийж чадах юм уу чадах юм уу тэнх хүмүүс шиг хөрөнгө оруулалт хийчихэд лоор дулчихыг хүсэхгүй фейлд хийх хүсэхгүй тэгэхээр тэр өөрөө ард нь амар олон процессын ажлууд явж байгаа хэрэг operation ажлууд тийм тэгэхээр яг хоо тийм энд ингээл тийм гой гой coin-уд босоод гой гой юмнууд яг хоо болж байна энэ нэг тийм бас буруу ч юм бол биш. Угаасаа тэгэл нөгөө бид нар чинь тэгэл хоёр настай л хөөхт шүү дээ. 3 дээр хөлөө бол нэг контейнерээс унаал гаражны хооронд өсөрч байгаа л шалбалдаг үст дээ. Одоо чи бодвол чи чараа тэгж өсөв байх. Нэг гаражнаас гаражны хооронд өсрөөл тэгэл ундаг шít. Заримдаа ухаалдаж унаал сэрдэг, ойлаа сэрдэг. Тэр шиг тэгэл тийм тэгэл фейл юм нь фейлдэл гой болох юм болол тэгэл тэхлэх. Тэг би яг coin гаргач болоогүй мөг гэж зүгээр асуух гэсэн байх. Аа бид хэд вэ? Бид хэд чинь бас одоо юу гэдэг яг open source чинь өөрөө юу гэдэг нилээн бас гоё юу гэдэг contribute хийсэн хүн дэ жижигэн coin өгдөг юм уу тийм. Чи Brave browser-ыг мэдхүү? Бид ашигладаг уу? Аа ашигладаг уу? Тийм ашигладаг. BAT token гэдэг юм. Аа тийм BAT эднэрийн ингээд одоо жишээлбэл гоё concept ч юм уу. Бид хэд нөгөө илүү ecosystem-ийг яаж гоё одоо бүх хүмүүс incentive-ийг оруулж ирэх гэдэг чинь тийм тийм одоо дан enterprise-ууд нь жишээлбэл ингээд plugin захиалдаг тэнгуү тэрийг харж агаад developer-ууд нь contribute хийдэг тэгээ coin авдаг гэдэг ч юм уу ингээд ecosystem-ээ багаараа бидэд суугаад ярилцаад ер нь бол байх бүрэн боломжтой гоё угаасаа open source-ууд чинь яг л одоо юу гэдэг чинь яг үндэ coin-ийг ингээд бүх ингээд боломжууд нь ер нь бол байсан. Би бидэд яг уу ярилцаад заа заа яах яах энэ арай бас одоо юу гэдэг хүмүүсийг тодорхой хэмжээнд мэдлэг мэдээлгүүгээр нь ашиглах ч юм уу те жоохон ингэх гээд байна гэд ер нь ол байсан тий. А тэрнээс биш бол бидэд бас сонирхоод багаараа манай компани дээр coin авдаг сонирхдог худалдаалдаг залуучууд те бас байгаад тийм 10 20 ороо баг
ярилцаад ер нь өгч бодож байна. Чин санаа нь юу байна энэ төргээд дотроо бол ярьсан. Гэтэ шийдвэрийг бол бидэд coin гарахгүй гэж шийдтээ. 2010 оноос хоошоо тэрнээс өмнө гэвэл миний мэдхи IT-ийн компани гэвэл одоо нэг хитгэн л байгаа шүү дээ. Тэрнээс хоошоо яг стартап гэдэг зүйл магадгүй тэр үес ихсэн байх. Тэгмүүд одоо би асуух гэж байгаа асуулт нь юу гэхээр ер нь одоо минд орчих юм ч байд юм уу эсвэл ихэс new media-гийн түүх гэдэг чинь өөрөө Монголын стартапын түүх болчиход байгаа байхгүй юу? Одоо ингээд харахад эргээд ингээд харахад ер нь Монголын стартапын одоо generation-ууд яаж өссөн одоо ямар байна? Тэг ямар хүмүүс нь одоо ямар төсөл санаанууд нь фейлдэж үлдээд байгаа? Зөв. За наадах чинь бол одоо яг бас одоо юу гэдэм бэ? Чи санаагаа надад хэлээ гэж бодё л та тий. Жишээлбэл за бид нэр гадаа зах зээл рүү цахиур өндө ирүүл гэж юу нэр ярил зүгээр шүү. Япон, Солонгос одоо юу гэдэг нь Европ руу гэж бол бас тийм юу ч байхгүй. Тэгэхээр ер нь цахиур өндөд энэ санаа гарах уу? Явах уу гэж чи одоо надад асуу гэж бодё л та тий. Тэрэн дээр бол би үнэхээр тусалж чадна. Туслахч сонирхол одоо юу гэдэг нь бага. Ямар бизнес модель гарах вэ? Ямар баг хийж чадах вэ? Одоо яагаад цаг хугацааны хувьд зөв тайминг уу гэдэг дээр бол өста гоё фидбек өгч яа гоё ингээд полиш хийгээд те ингээд фидбек өгөө. Тэрэн дээр бол ер нь амар нээлттэй. Би бол тэрэнд дуртай. Хоёрт явахгүй байгаанууд бол байгаа штэ. Зөндөө байгаа. Яг одоо шүмжлээд яг. Гэхдээ ер нь бол явахгүй юмнууд байна. Одоо халтуур бол явахгүй. Аа Монголд ингээд манай амжилттай явж байгаа юм зөндөө юм байгаа штэ. Эднэр гадаа зах зээл дээр цахиур өндөд явахгүй юмнууд зөндөө байна. Аа энд ингээд алж байгаа ч гэсэн тэнд алж чадахгүй. Тэгэхээр яг тэг болно энэ чинь амбицны эндээ алах гэж болно шүү дээ. Тэр бол ерөөсөө бордох зөвтөх юм байна. Тэг яг цаг хугацааны юм. Тэг ер нь бид нэг юм хүний амь амьдралын цаг хугацааг ер нь үрж байгаа гэдгээ л ер нь амар сайн ойлгох хэрэгтэй юм байл л дээ. Тэгээд трийг яа трийг ингээд хуурж байгаа байхгүй юу? Ер нь бол хуурж байгаа. За. Фаундер бол өөрийгөө хуурж байгаа шүү дээ. Жишээлбэл одоо юу гэдэг чинь ингэж болж утгагүй юмнууд зөндөөл байгаа. Тэгээд чи менталити нь өөрөө юм одоо агрессив нэ, тий, ер нь оптимистик одоо эмород гэж болохгүй шүү дээ. Чинс нь 100 200 байна. Одоо яах хэвээр ингэж зөв ингэ цаана ингэж нэг юм нэг ч гэсэн ингэж степээр явж гинэ гэдэг чинь хүн ингэж тайвширч авах. Хамт олон тайвширч авах. Зарим нь энэ шүдэ зугаа хийж байгаа шүү дээ. Одоо манай шүдэ зугаад бас халтураа хийж байгаа залуучууд зөндөө байгаа. Нэг веб хийгээд, нэг харилцагчийн ажил хийгээд. А тэр залуучууд маань тэгтээ дотроо юу бодож байгаа вэ? Дотроо юу мэдэрч байгаа вэ гэхээр энэ бол би мөнх хийх ажил биш. Би энэ ажлыг хийгээд энэ ах нарыг би ингээд экстерээ төвлөрүүлэх тэр боломжийг би олгож байгаа. Би эднэрийнхээ цалинг тавьж байгаа. А эднэр маань ингээд хөрөнгө оруулалтаа татаад алаад алаад ирэхэд би эндээсээ одоо senior engineer болоод очиноо. Би одоо junior engineer болоод очиноо гэдэг бид нар чинь ийм байхгүй. Одоо үндсэндээ new media дээр маань орж ирж байгаа ажлуудыг нугалж байгаа залуучууд нь эргэл ихсрүүгээ ороод ингээл циклтэл ер нь ол явж байгаа байхгүй. Гэхдээ эн чинь яг үди хоёр компани гэсэн нэг л мөрөөдөлтэй бүгд хамтдаа л цахиур өндөр рүү гарна. Одоо хайж амьдрал мөрөөдлөө одоо биелүүлнэ. Ямар ч үсэн ингээд түүчлээд явж байгаа энэ юмдаа ингээд хүрнээл гэдэг л юм байгаа байхгүй. Тэгэхэд энэ ингээд боломжийг бол ингээд яг заримд нь ярьж ойлгуулна тий. Гэхдээ энэ копи паст удаан явж болохгүй байхгүй. Хүн ингээд бодно шүү дээ. Хүн өнөөдөр асар олон сонголт байна. Одоо ингээд махарашаар явж одоо зөндөөл инженерүүд маань явж байна. Яалтчгүй л тий чи ингээд амар том боломж олгож байгаа сууг байгаа даахгүй инженерүүд тэ тэгээд л гадаг шанг явчих. Энэ өөрөө тэгээд эн чи хүнийг нөгөө тогтоохын тулд тэгэхээр ингээ копи пастаар бол тогтоохгүй байхгүй. Копи паст хийгээд байр байшаа авч өгөөд ч тогтоохгүй. Мөнгөөрс тогтоход бас мөнгөөрс тогтоохгүй. Хүн өнөөдөр ийм материалын юмнд ингээд тогтдог
цаг үе өнгөрцөн байхгүй. Тэгэхээр хүнд харин ямар юм хэрэгтэй вэ гэхээр гадаа зах зээл. Бид нэ цахиурын өндөр явж байгаа. Одоо бид нар нэгдэх компани, хоёр дахь компани, дөрөв дахь компани хамаг хитгэх байх нь хамаагүй шүү дээ. Энэ нэгдэх компанигээ эгөрөөдөх юм ерөөс биш. Нэгдэх болж чадсан л бол дараагийн хэдэд яаж хурдан татах вэ? Дараагийн хэдэд хоёр дахь, гурав дахь яаж ингэх вэ? Ер нь тийм л менталити байх хэрэгтэй. Хүмүүс а тэгж нөгөө гадаа зах зээл рүү цахиурын өндөр рүү гэдэг юм уу том мөрөөдлийн төлөө баг нэгддэг байхгүй. Тэрнээс нэг тодорхой цаг хугацаанд тодорхой одоо фаундер нэгдэх юм уу захирал нэгдэх юм уу мундаг байгаад одоо юу гэдэг чинь сайн тендерүүд аваад сайн хөрөнгө оруулалт аваад тэгсэн мөртлөө хийж байгаа юм нь төвхөн шанагныхаа юм хийгээл ивэл хүн нэг жил ажиллана хоёр жил дээр бодно шүү дээ гурав дахь жил дээр амдэрлэн дэшлэхгүй байгааг ойлгоо шүү дээ өөрсдийг нь хийж байгаа юм энэ улсыг ч дэшлүүлэхгүй байгааг ойлгохгүй энэ улсад энэ улсыг дэшлүүлэх юм нь бид нэр цахиурын үндэд л амжилт олж ийж дэшлүүлэх байхгүй чичин зүгээр дан ганц мөнгөний тухай дан ганц тим юм биш илүү одоо тэр нэг мөрөөдөл гэдэг чинь ингээд хараад тэр рол модел гэдэг чинь ондоолто хүнээс яг ийм амьдралны одоо нэг ийм юм ялгардыг гэж хэлнэ шүү дээ чинь хор шар юу дутаад яагаад ингэж амбицлж болохгүй юу дутаад зүгээр энд болж гинөө гэдэг хаа энд болж гинөө гэдэг чинь ерөөс болохгүй гоохгүй тэнд байгаа инженери хуурж байгаа гоохгүй тэр хүний цагийг үрээд байгаа гоохгүй тэгэхээр энийг л ер нь хатуу үнэн чинь бол яг иймэрхүү юмнууд яг хатуу үнэнүүд гоохгүй эн дээр л компаниуд маань хурдтай сүйч хэрэг. Аха. Тэгэхгүй бол ер нь угаасаа л утахгүй. Тэр 2 жилийн дотор бүгд зайгаад тавьчих. Гадагшаа мөрөөдөхгүй байгаа компаниуд бол 2 жилийн дотор хангалттай зайгаад тавьчих. Хуулийн нэг барьцсан ч болно шүү. Таны хувьд тэгвэл яг энэ дээр хариуцлага түүн дээр тулгуурласан айдас байдгүй. Одоо жишээ нь цахиурын өндөд үзээд магадгүй 5 жил 10 жилийн дараа энэ didn't happen болсон байвал яах вэ? Тий, already тэр чин didn't happen одоо энд 11 жил didn't happen болчиход байна шүү дээ. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр би чин одоо хэрвээ энэ үст те хоёлынгийнх нь 2011 оны яриа байсан бол 10 жил амжилтгүй явчлаа шүү дээ. Уу яг амжилтгүй гэдэг нь гадаа зах зээлд амжилтгүй байхгүй тий. Энд чин бол яг хэцүү байхгүй тий. Ошиэт тий. Гэтэл би бол бид нар ч юм бол одоо ингээд 11 жил явчаад одоо бүр яг ингээд яг энэ дээр ирчихэд байна. Одоо энд нэг байдал гэж боддог. Яа бүр энэ наан ч. Гарган. Ирхсэг ч юм уу, анд глобалыг ч юм уу. Ерөөсөө чадахгүй гэж хэлээгөө. Гэтэ энэ ч юм бол маркетинг бол ерөөсөө тий. 100% бүгдээрээ саксес байна гэж бол. Тий, тий. Тэгээд эндээс яг одоо ингээд үзэж байгаа сонсож байгаа IT-ийн залуучууд юу гэж бодож юм гэхэлэр бүгдэнгийн ингээд харж байгаа ер нь бол ингээд залбираад ингээд найдаж байгаа хгүй юу? Тийм. Бити ингээд фейлдчихсэн. Яг тэр юм чинь дан ганц одоо минь дорш гэдэг үний түүх биш энэ чинь. Яг зөв. Харин тийм. Одоо яг хуу зөөр найдалаа тийм мэдээж өөрсдөөс хамаарах бүх зүйлээ хийж гин. Аа ингэж ярьж гин гэдэг чинь өөрийгөө ч гэсэн хурцлж, өөрийгөө ч гэсэн хариуцлагыг нэмж байгаа хгүй тийм. Нөгөө хүн чинь ингээд ондоошт зарим хүн ингээд чимээгүй хийж хагаад яг ингээд л одоо гэрээ үзэглээл мөнгө дансанд нь орохоор зарладаг ч юм уу тий. Аа зарим хүн одоо би бол жишээлбэл төрүүлж тодорхой хэмжээнд яриад хариуцлага жинхэнэ fucking own хийж авахгүй. Одоо би энд хүрэхгүй бол одоо би 22 онд цахиурын үндийгөөс мөнгө татаагүй байвал яах тий. Одоо үйл жилийн дараа подкастт чинь дахиад орё л доо жишээлбэл тий. Тэр үед бол яг хуу минь дорш гэдэг хүний experience одоо болоод үлдэх байх. Яг энэ өрөө дотроо бол а энэ өрөөс гадна бол өө шийд 10 жил одоо бизнес хийж минь дош хүртэл чадахгүй байна. Би юугаа би зүгээр явцсан дээр юм шүү те. Зөв зөв амиа одоо явчихлаа те. Зөв зөв харин тийм тэгвэлгүй төлөөл ер нь бүгд л тэмүүлж байгаа байхгүй. А тэгээд тэрийг ингээд одоо болгохын төлөө хоо хөнийхөө би ч одоо ментали ингээд өөрийгөө charge хийх те recharge хийх тэгэл motivate хийх ата чи ерөөсөл энэ тэгэл асуудалхгүй ментал гейм л явж байгаа хгүй тийм тэгэхээр яг би өөрийгөө хурцлж байгаа нь илүү одоо хэлж байгаа нь илүү хариуцлага илүү ойлгож өвн хийж одоо илүү бүтэнэ гэдгээл ер нь
тан гаргалж байгаа л гэсэн үг л дээ. Яг уу болоогүй үйл шалтгаан байгаа. Тэгтээ юм ойрхон л байгаа. Тийм л байх болно л гэж бодож байна. Яг уу тэгтээ ер нь бол тийм нэг юм нь overnight success бол жоохон биш. Дахлалтаа. Тийм би бол тэгэхээр яг заримдаа бас overnight success бишээ гэж хэлэхээр хүмүүс бас одоо бол цаг ондоо. Одоо чиний 11 жил чухал бишээ. Өгнө үнэн. Зарим хүмүүс дүүнэн. Одоо зарим хүмүүс маань 2-3 жилийн дотор сип сап гээд хийч чийвэл эн чин би тэр нь татарахгүй байхгүй чин тээ please одоо ер нь тгээсэл гэж хүсэж байгаа шүү дээ. Энд одоо фибон байна уу, амд байна уу, хин ч байна уу, одоо хиний ч мэддэхгүй байгаа нэг компани гэсэн ингээд хийчээсэл гэж хүсэж байгаа байхгүй. Одоо нөгөө юу дийндээ нэг тэгж яг мэдээж ин чинь ингээд яг хурцлаал өрсөлдөөл ингэж байгаа ч гэсэн цаанаа бол эсвэл экосистемээ бодох юм бол хурдтай хин нэг нь л тодорхой хэмжээнд үр дүн гаргаж болох гэсэн үг л дээ. Би нэрээ промошнл юм хэлж болох юм шүү дээ. Би нөгөө нэг ингэж цахуурт хамттай гээд нэг NFT гаргахаар төлөвлөж байгаа. Гэтэ баг энэ подкастын өмнө гараад дууссан байх нь яасан байх нь. Тэгээ тэрэн дээр болохоор илүү яг ер нь шин залуу энтерпренеруудтайгаа Discord дотор байгаад тэндээ ингээд одоо pitch байд юм. Ер нь яг хоо тэндээ л ингээд жоохон community үүсгээд хүмүүсийг хурцлаад тий. Одоо энэ контент ч гэсэн ороод энэ үзээрээ алтаа ононоо байгаа шүү ч гэдэм үү. Эсвэл асуулт юмд нь хариулаад тгий гэж бодож байгаа. Nice. Тий. Одоо энэ бол яг иймэрхүү зүйлс бидрийг нэгтгэхэд үнэн шударгаа бүтээлч тал шөмжүүд хилээд гэдэг ч юм уу тий. Яг team community хэрэгтэй байгаа. Гэхдээ ер нь болчих واخ одоо ингэ тийм цаг өөр болж байгаа. Цаг өөр болж байна үү. Одоо бидний хувьд бол яг юу гэж боддог вэ гэхэлээр за хамгийн ихэнх үеийн бизнесмен одоо IT гэдэг чинь 80-аад оны одоо ихэнх үеийнхэн байдığım үү тий. Тэнгүүтээ дараачхан одоо 85, 6, 80-аас 90 оныхан байдığım үү. Тэнгүүтээ 90-аад оныхан орж иж байгаа. Одоо бол Z-ийнхэн одоо магадгүй бол орж ирж байгаа гэдэг. Ингээ дөрөв генерашн болох ч болох уу? А ер нь яг тэрний дээр 70, 60 дээр ч гэсэн бас байгаа л та. Баах тий. Баа баа. Яг нэг амар ингээ нэг саксес одоо стори байхгүй генерашн гэж ярих нь ч одоо бас хаашаа ер нь л тий. Тин тин. Гэхдээ ер нь ийм л дээ. Яг ер нь хүн фейлд чигэл нэг юм хийхгүй шүү дээ. Аха. Зүгээр ер нь бол нэг жоохон угаасаа л алдна, онно. Зүгээр тэгтээ ингээ сэтгэл ханаж бас хамчаад байгаа хэрэг. Аха. Ер нь сэтгэл ханахгүй л гадагшаа зөрмөр байгаа. Яг одоо нөгөө одоо нэг ганц хоёр 70 оны ах нар байгаа шүү дээ. Ганц хоёр 60 оны ах нар байгаа. Жон хамчаад байна л та. Тэгэхээр буруулгалчад байна л та. Бид нэрч гэсэн оройтч юм шүү дээ. Ер нь бол чич одоо зарим улсад бол тэдний насан дээр ингээм аим амьдрал эхэлж байгаа байхгүй. Одоо тэгсэн чинь энд ингээд хамчаад жоон тийм. Тэгээд их чи ингээд соло инженерийг барьчаад байна л да. Аа. Ер нь бол тэд ярих юм бүр асар их байна. Одоо би ингээд бэлдсэн дагуулын барыг нэг 30% л хойлоо ярилцлаа. Дараагийн дугаарууд байна гэдэгт бол итгэж байна. Аа, ирэхсэн хувьд бол би бас яг үзэгчтэй юу гэж уриалж өгсөж юм хэрэг. Дан ганц одоо инвест гадна одоо ирэхсэн open source дээр contribute хийгээд татаж үзээд feedback-уудаа өгөөд тэ. За яг тэрэн дээр тулгуурсан одоо видео контент хичээлүүд магадгүй тэ. Энийг одоо ингэж ингэж ашигладаг иймэрхүү зүйл нэ тэ. Яг тийм байдлаар яг community-г тэлэх талаасаа одоо яг бидний хамгийн сайн хийж чадах зүйл тэр мөнгөхээс илүү тийм шүү дээ. Тэр талаасаа би яг хэлхийг одоо зорж орж ирсэн байгаа өнөөдөр бол. Зөв зөв, яг зөв. Харин тий одоо жишээлбэл одоо YouTube дээр контент бүтээж байгаа залуучууд байгаа тий. Одоо бидний ингээд хийж чадахгүй юмнууд зөндөө байгаа. Энэ чинь ecosystem нөгөө developer experience гэдэг юм чинь амар том. Юу нхий ойлголт. Өнөөдөр манай doc гэхэд зөндөөс ажиллах хэрэгтэй. Бид нэр яг ингээд одоо developer-т зориулсан видео нэгч байхгүй байна тий. Англи дээр ч монгол хэл дээр ч. Яг бид хэд нөгөө developer advocate яг залуутай байж үтсэн л дээ. Бас уу чинь 40 хэд нас 47 настай бүр яг ингээд fans танддаг амар залуус тийм бас дог залуус. Тэгэхээр ер нь гих мэдчлэн ер нь ихсдэр суурлаад одоо бид хэд бас тэр нэг 1.0 лонч хийсний дараа илүү ер нь бол фрилансеруудтай эсвэл одоо зарим компанитай айгүй ер нь нэлээ хамтарч эхэлнэ.
Тэгэхгүй бол бид хэд чи ингэдэг байхгүй. Одоо яг WordPress энэ байна лээ гэж бодлоо л тээ. WordPress WordPress дээр л төлөрч байгаа шүү дээ. Энд төмөн агентлаг ингэдэг юм хийж байгаа шүү дээ. Тэгвэл Монголд бид нар ингэдэг хоёулын нэг хийдэг байхгүй. Батамрын нас гүцгүү байх тийм. Батамрын нас гүцгүү байгаа ч нөгөө короч хийгээд дээр нь нөгөө эйженсигийн одоо enterprise-уудынхаа ажлыг ч гэсэн хийгээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээрээ бидэд бол компаниудтай хамтраад бидэд магадгүй сэлсийг хийж өгөөд бүтүүд одоо юу гэдэг плагин хийгээд нэг хийцэн плагин нь гэхдээ Бразилд ч байна уу, Казахстанд ч байна уу, Молдовт ч байна уу зарагдах боломжтой байхгүй. Тэгэхээр нөгөө одоо WordPress дээр ч нэг хэсэг ингээд team хийгээд залуучууд зарж исэн плагин хийгээд бас зардаг ч гэсэн залуучууд бааш тий. Тэрэн шиг бас team хамтын ажиллагаа юу нүсэх сонирхол маш их байгаа. Тэгээ YouTube руудтай бол ажилламаар байна. Аа тий ер нь хамтарч яаж үнцэн бүтээж харилцсан хамт ашигтай байж болох хэн болгомтой л бас тодорхой хэмжээнд хамтраад ажилламаар л байна. Төрөний дээр ирэхсэн веб бизнес бол яг одоо Монголд байгаа вебсайтуудаас яг documentation болоод одоо агуулга тэр талаас бол Монголд бол хамгийн шилдэг гэж боддог хувьтай. Тэ. Тэгээ тэр магадгүй яг нөөс одоо Silicon Valley гэх юм уу гооны вебүүд бол гоё байдаг, угаасаа гоё байдаг. А тэгвэл ирэхсэл яг тэр стандартаар шүүгдэл бий тийм болсон болов уу гэж бодоод байхгүй. А түүнээс дизайны хувьд бол монголчууд хийчихэд байгаа ш, зурчихад байгаа. Тийм тийм. Дотор нь юу бичих гэвэл no idea тийм. Яавал гадных нь тэрийг олж хардын гэдэг ч юм уу тийм. Яг үнэ яг үнэ. Тийм. Тэр үсгч юм бол яг бидний яг уу нөгөө ингээл халтрал байгаа. Ер нь бол авастаа өөрсдөө тэгж өөрсдөж байгаа. Би бол тийм бид нар бол тэгж л бодож байгаа. Ер нь бол халтар байгаа тодорхой хэмжээнд одоо юу гэдэг ингээл зүлгээлгшөөл гоё болох боломжтой гэдгийг бол мэдээл байгаа. Гэтэ одоо тэгэл яг уу ялтчуд тэгэл бас цаг хугацаа тэгэл баагаар үзэл. Тэгээ өшөөл тийм ер нь яг уу энэ developer experience гэдэг юм чинь тийм documentation тэгэл tutorial те өшөө энэ event нь байна уу өшөө support нь байна уу энэ бүх юм дээр яаж гоё ингээд анхаарах уу гэл айгүй хчиж байгаа. Бид хэд ямар ч гэсэн энэ 22 онд бол яг developer experience дээр баг ингээд 3 манай ер нь бол 2 инженер, 1 жоохон маркетинг талтай, community талтай байх энэ 3 хүний бүр нэлээд зоригтойгоор dedicated гаргаж байгаа. Тэгэхээр бас үрдүн нэлээд өндөртэй байна гэж бол харж байгаа. Гэхдээ яг тодорхой хэмжээнд хөрөнгө оруулалт аваад ингэсний дараа бол бид нар угаасаа л энэ developer experience дээр энэ open source product-ийн амин сүс байгаа даа. Энэрүүл асар их анхаарна уу гэсэн. Яг энэ дээр бол яг би ингээд худлаа ингээд магтаад байгаа юм шиг нэлээд ил байгаа одоо open source одоо ерксийн documentation code яг ямар их юм хийсэн бэ гэдэг нь бол угаасаа одоо үзэгчээ сонсож ороод шууд хараад хэлж болно. Тэгэнгүүт бид нар нэг юм хийгээгүй гэж хэлгээд байж шүү. Хийгээгүй байгаа. Үгүй ээ бид нар бүр өстө одоо barely яг хийнэ гэж бодсон юмны бүр 5%, 8% хүрэх байгаа. Ер нь бол тэгтээ бид нар чинь бол мэдхгүй UI компонент бүгдийг ил болгоцсон компани хийдэг юм мэдхгүй байна. Ер нь open source бизнестэй шууд ашиглаж болох. Бид чи одоо нэг Belgian одоо ERP гэдэг л бүр дахин шүтэл хідэн компани бүр үсэ тарж байна тий. Тэгэхээр өнөөдөр тэрүүл амьд хүмүүс үсэнд байгаа шүү. Өнөөдөр тэрийг бид нар тэрнтэй ингээд өрсөлдөд хийж чадна л да. Энэ тэр боломжоо л мэдрэхгүй л байл. Тэгээ ярих юм маш их байна. Тэгээд ямар ч гэсэн өнөөдөр ингээд дуусгая гэж бодож байна тий. Дуусгая тий. Ямар ч зөвлөг хүлээж авсанд бол их баярлаа. Дахин баярлаа. Баярлаа. Стадид чамд ямар ч хэсэн хэрэгтэй байсан байгаасаа. Тэгээ мэдээж нэг тийм 1000 хүн сонсоод тэр нь бас хэрэгтэй байсан байгаасаа. Ер нь бол цөмөрөө тийм одоо угаасаа 80 90 оны залуучууд тэгэл одоо ингээ 2000-ах орж ирж байна. 20 сартай гэдэг үст. 20 сартай гэж ярьдаг болсон л шээ. Тэгэхээр цөмөрөө угаасаа л гоё түүчээлж гадагшаа л зорих хөст. Энд л бид нар бүтэж ийж энэ улс их орныг засна. Тэр нь шээ. Одооны энэ экосистем засагдахгүй. Одооны хизээч хангалттай биш байх болно. Бид нарт хийх юм тэгэхээр асар их байгаа. Тийм тэгэхээр цөмөрөө ажиллаа сайн хий. Үр дүнгээ сайн гаргая. Бусдтай урам зориг өгье. Эгоо дарай. Дундын хийж болох юм аа хий, тэ? Бусдтай юмудаа хий. Тэгжэл
Ямаран тэгээд өрсөнд баярлалаа, сайхан ярилцлаа. Би ч гэсэн өөрөө ингээд одоо яриад яриад эндээ ингээд одоо хариуцлага хүлээн штеп. Тэр утгаараа илүү сайн хөдөлмөрлөд. Тэгээ maybe 22 оны сүүлд дахиад уулзъя тий. Тэгэхэд бас ямар бүтээлүүд гарсан байх нь уу? Үр дүн гарсан байх нь уу? Эсвэл зумдж таарах нь уу? Зөвхөн юм дигээс зумдж таарах маань мэдгүй тий. Найдаж чинь тий. Тэгэхээр тэгээсэй. За. За. Баярлалаа. Их баярлалаа. За. Үзэгч сонсогчдоо өнөөдрийн дугаараа Монголын стартап эрхэс нэрийн танилцуул 2 үгээр минь дорших өөр гоншинд дурдах шаардлагагүй оролцлоо. Энд баярлалаа. Баярлалаа. Дараагийн дугаараар дахин уулзъя.